Notes Podcast. Bine Notes Podcast, Kiltre. Юэцхан. Юэцхан. Бине амар хип-хоп хэлж мэлтээ. Юэцхан. How are you guys? Манай гадаад суудаг хүмүүс хэрэг байна. Сонсож байна уу? Юм рандом лээ. Тийм. Би яа ч юм ингээ гадаадд байгаа сонсогч нарыг бодохоор ингээд гой санагдаад байна шүү дээ. Гадаадаас яг бид нарыг бид хоёрыг ингээ сонсдог. Тэгээд яг ингээд ганцаараа манцаараа ажил хийдэг хүмүүс байвал. Ей, чи чадаа. Аа. Чи яасан? Гонхтой байгаа мó? Үгүй. Зүгээр ядарсан байгаа мó? Үгүй, гайгүй л шүү дээ. Аха. Тэмээ. Подкаст ер нь чам чиний үед яаж вэ? Хэр нөлөөлж байна? Хэр явж амжих санагдаж байна? Сайн явж амж шүү. Гайгүй л яваад байгаа шүү дээ. Гайгүй шүү дээ. Гоё шүү дээ. Манай подкаст чинь хүмүүс ер нь гайгүй мэддэг. Нисаа. Гэтэ жоохон хийхээс хийх гээд хий гэхээр ингээд амар яа гэж мигээд тэгээд байна уу? Гайгүй юу? Гайгүй. За одоо ер нь амар депрессийн ангиуд гарцсан учраас жоохон чилтэй гоё фан эпизод хийцгээе. Харин тийм. Бид хоёр яг тийм. Тэгэхээр одоо ингээд л жаа тийм. Тийм. Deep me басуулт масуулт асуухгүй. Би бинийсээ. Нэг тийм deep байгаагүй шүү дээ. Гэж таа. Окей. Надаас яг чи ямар хариулт хүсэж байна аа? Өөр хариулт бас хүсэж байгаа юм шиг санагдаад ах юм. За за окей. Тэгээд нөгөө нэг би сая гигантгийн юу л орсон бохгүй юу? Гигантгийн яг нэг давхарт нэг юм iStore гээд нэг утасны дэлгүүр гэсэн. Тэгээд би тийшээ ороод машинд тогтоодаг юм нөгөө нэг утасаа тогтоочдын тим байдэн штэ. Тим авсан чинь яг тэрнийг зарчсан хүүхэд нь манаа сонсгочсон. Тэгэл би энэ сайн одоо энэ ингээд амар сайн тогтох уу те да гэл амар химэрч мэрэд яваад гэсэн чинь яг авсны дараа подкаст чи гоё шүү сонсдё шүү гэж үгэл за нэг хөөрхөн тэгээд ер нь чи ер нь тийм хүмүүстэй таар чин тэгж таарлтгүй чамтай одоо ингээд яг ингээд одоо маскад үтсмэгаа штэ те ингээд тэгтээ ингээд хоолгоо орчин шууд ингээд таниад ингээд санаа гоё шүү гэж мэд хүмүүс байгаа юу бид ш хэрэг таарлтж байна нэг хишээ тэгтээ хаяа хаяа да эн тэнд орохоор таарлт уха яг нэг юг санахгүй байна. Гэтэ нэг охин бас яг тэгэл оо подкаст чинь ямар нэг ивент биш шүү дээ. Тэ зүгээр л гудамжинд явж байгаа ч юм уу. Тэ гудам дэлгүүр мэлгүүрт ч юм уу. Тэ. Жазли гэд юнас. Нэг юм жазлуусан чи харин бас сонсдог хүн байж таарсан. Тэ хаяа хаяа таардээ шүү. Тэл гоё шүү гэл оо баярлаа гэл. Нэг хэлэх юм олддгүй юм тэ. Тэ яг нэг яг хэлэх юм бас яг олддгоо ма тэгэл баярлаа л гээл баярлаа гээл тэгэл буцаагаад юм асуух хэстэй юм шиг юм ярих хэстэй юм шиг за гээл тэгэл баярлаа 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 л гээл амар олон баярлаа гэсэр байгаа бүр баярлаа гээл баярлаа гэдэг үг чи өөрө хэлэхэд амар хэцүү үг байлээ шьт баярлаа thank you Тэгээд сонсдогт баярлаа л гэдэг юм байна. Тийм. Тэгээд сонсдогт нэр хүмүүст бүгдээр нь баярлаа. Айгу хөөрхөн. Тэгж та над би бас дээр дэлгүүр мэлгүүрт аягүй таарлаа. Тийм аа нэг тийм. Тэгэл таарлаагаар нэх гоё гэдэг шүү. Би ч нэрээ подкаст хийдэг хүн юм биш үү? Аа. Тийм. Тэгээд саний 7 хоног хүүхдээ хичээл сургалтанд нь хөргөж өгөөд тэгээд машинтайгаа явсан байгаа. Нөгөө нэг машиныхаа түүхийг одоолт л ярьж байдаг наад. Гэтэл одоолт л ингээд нэг тийм нэг машин шиг хөргөч гээд байгаа юм шиг мэдэрмж байсан хэвээр. Тэг ингээд нэг амар хоёр ойрхон зайтай машин дундуур гарах гээд чадахгүй. Тэсн чинь нэг ах бүр машинаасаа бууж өгч мөгөөд буусна. Одоо ийшээ. Одоо ийшээ. Одоо ингээд гээ бүгдийг нь зааж өгч гэж би нэг гарсан шүү дээ. Нэг гэтэл гоё л доо амар фан л юм байлээ. Тэгэл мууса дадлаг тэгэл дадлахчих واخ уу. Тийм тэгээ гайгүй ер нь гайгүй болчихсон дөө. Тэг өндөр намайг би ажлаас наавь гэсэн чи намын ажил дээр байг. Заавалчгүй ажлаас ирж авах гад. Тойрог дээр байна гэсэн чи за алах.
Гүй тойргоос яг үн тойргоос яг ийшээгээ ирчихээр нэг тийм. Гүй тойргоос тойр. Гүй яг миний яг бодоор ингэ би ингэ хотын төвд бол би яг өөрөөс машин тавьж чадахгүй юм билээ. Яа ч юм нэг тийм жоохон айдас байгаад бас нэг тийм хотын төвөөр ингэ явах гэхээр ингэ амар төгжрэлтэй тэгээд ингэ нэг тийм амар их машинтай тэнгуут ингэ нэг тийм. Тийм яа дэ нэг юм юм дуурч муурал. Яг чам шаг. Тэгээд нөгөө нэг хаяа ингэдэг нөгөө нэг утсаа биш FM сонсчдаг аахгүй юу? Тэгээд FM сонсохоор ялтын парад явчихдаг. Тэгэл яг ялтын парадаар нөгөө нэг UB радиогийн Улаанбаатарын шилдэг топ 20 дуу морон дуу гээл тэгэл. Тэгээд бүр тэр дунууд га бүр цээжилцээ ядчихад. Энэ давай дааша машагийн тэр нөгөө нэг яг чам шаг гэж үйл тийм дуу. Тэгээд өөр нэг дуу байгаа аахгүй юу? Тэр дуугийн дууныхаа нэр хин дуулдаг юм би мэдэхгүй. Тэр нэм дуу. Миний нулимс дуусахгүй гэдэг дуу заяа. Тэр нэг баттерфлай ай маяг нь хийсэн шиг байгаа. Надаа баттерфлай ай маягтай адилхан санагцсан. Тэгснээ ингээд миний нулимс дуусахгүй гэж аахгүй юу? Энэ яг дуусахгүй юм уу? Дуусахгүй юм уу гэж би амар бодсон зам ингээд тэгсэн чинь аа that's the trick гэж бодож миний нулимс дуусахгүй гингүүт яг ингээд дуусахгүй гэдэг юм уу эсвэл нулимс дуусахгүй гэдэг юм уу тий яг тэрнийг ингээд нэг тэр амар гоё юм trick хийсэн байсан заа тэр дуун дээр тэр амар гоё дуу амар таалагдсан тэгээд би яг тэр дууных нь нэрийг нь би Shazam-д бол бараг гарч ирэн дээ сандгүй тэгээд тэгэл тэр үедээ мэдгүй баатарлаа ямар ч сайн аяг нь хийсэн баг гэж би бодсон. Амар адилхан нэг тийм аа хийсэн юм шиг санагцсан. Тийм тэгэл төгжрөл бол айгуу гоё. Тийм тэгээ би нөгөө нэг тийм нөгөө урд дураа машин оруулдаг ер нь бол хүн. Нөгөө нэг амар ингээд ойртж байгаа үгүй сайн мэдгүй ингээд яа байж ангууд гэнт газ хүмүүс чинь ингээд нөгөө зай гаруугүй юу газ уу гэл ингээд орчд юм лээ шүү дээ машинууд чинь тэгэл оо би тийм том зайтай байсан юм бах та гэж бодорж энэ тэгэл нэг тийм ер нь урд дураа жоохон машин цашин оруулчдаг тийм хүн тэгсэн чинь хүмүүс ямар аваарын гэрлээ асааж баярлаа гэж мэгт юм бэлээ шүү дээ тэгэл тийм ер нь дэжгүй бага тийм тэгэд ер нь машин барьж авч байгаа би нэг мөрөөдөлтэй болсон. Тэр нь болохоор би Tesla-та болъё гэж мөрөөдсөн. Тэгтээ болж байгаа. Тэгээд одоо тэрний ха 200 сая гэж хэлээ. Монголд тэр нь ганц хоёр зард юм шиг байна. Тэгээд би танарт амар сони юм ярьчих уу? Гэш. 200 сая гэдэг юм уу те? Би яг оо чи судалсан. Би ч судлаагүй л тийм. Золбад нэг хүн санал болгоод ах уу гэдсэн чинь ингээ машиных нь хаалга нэг хоёр талаа ингээ далавчиг онгоодог. Back to the future. Тийм, back to the future шиг ингээ дээшээгээ онгоодог. Тэг ганц асуудал нь цэнгэлэх байгаа штэ, тийм. Монголд ингээ стейшнүүд байхгүй штэ. Tesla-гийн нэг юм цэнгэлдэг юм. Тэгэхээр гэртээ ингээ бүхэн full цэнгэлээд л авч гарах ёстой юм байна гэж ойлгосон штэ. Тэгээ нэг хөдөөмөдөө явахаар жоохон хэцүү. Тийм. Хол явах юм бол жоохон хэцүү гэж магадгүй. Тэгээ засвар масвар нь амар IT талдаа одоо ингээ мотор дотор нь мэдгүй тийм л гэсэн шүү дээ. Илүү айд програм маягийн юм шиг байл. Тэгээ апдейт хийдэг iPhone шиг. Тэгээд апдейт хийхээр яадаг ч гинөө мэдгээ. Тэгэл одоо ланг манд баа зэрэг тохиромжгүй дүү мүү дүү байж магадгүй юм шиг байл. Одоохондоо. Ланд манд ч 200 сая юм гэдэг үү? Ланд хідэн оных гэдгээсээ шалтгаална. Сүүлийн оных бол 300 400 сая гэдэг юм болов. Тэгээ дээр үеийн оных болохоор хямдраад хэрэгжилжсэн унжсэн машин бол хямдраа хямдраа авчт юм бэл. Гэж л ойлгосон шít. Тэгээд би өштө тээ. Би тэгээ ингээд машин таа ингээд жоохон ингээд удаа явчихсан ахгүй юу. Тэгээл бензинээ харсан чи яг бензин дуусчихсан ахгүй юу. Тэгээл за эцгээл боддоол ингээл тэгсэн чинь яг ингээд нэг Tesla-та олчихсан болч яг бензин хэрглэхгүй тэгээ гой цэнгэл чинь тэгээл байгаль дээлтэй гэл авир тийм бодоол ер нь Tesla-та болё доо гэл боцсоохгүй юу тэгсэн чинь за яг ингээд болон тайр Tesla гараад ирсэн шүү дээ за миний өдөөс ингээд
0707 ара гэдэг дугаартай заа юу? Ногоон дугаартай байна уу? Тий, ногоон дугаартай Tesla. Шууд ингээ миний хувьдс ингээ яг Jason Square-ын тэндээс бүнг гэдэг ингээ гараад ирсэн. За би бүр яг ингээ дотроо ингээ ер нь Tesla та болоо та гэж яг ингээ боцсоохгүй юу? Тэгсэн чинь бүр ингээ Here you go гэж аа шиг за. Тэгсэн чинь нөгөө яг friends дээр нөгөө I wanna get married гэсэн чинь яг ингээ нөгөө Jennifer Aniston ингээ гараад ирдэ штэ хөрвийн палачтайгаа яг тэрнтэй адилхан яг тэгж аа шиг санагдсан штэ. Тэгэл тэгэл яг нэг дотроо вау. Одоо чи өөрийгөө дандаа Tesla дотор байна гэж төсөөл. Би яг ингээд ерөөсөө за би одоо яг Tesla-ндаа суух гэж байгаа хувцтайгаа л ер нь бол одоо би явж байгаа. Би Tesla-д л суух хувцтай. Тим хүмүүс явж байна. Тэгж ингээд тэгэл сүлд анар нэг хөөрхөн видео хийсэн мэс шүү дээ. Анар татан. Анар татан гэх үзейгүй шүү дээ. Юу одоо яг нөгөө өсөл биллээ болдог талаар яг secret mic-ийн талаар. Тэгэл хөрхөн хөрхөн юм яриа л лээ. Ямаа хөрхөн хөрхөн юм яриадс. Намаа ярьсан уу? Үгүй. Зөөлгч аа. Яа чамаа ярьсан. Чи мөрөдлөн юм уу? No. Оо, саяхан цаа чинь нэг breakdown болоод надтай. Тийм, тэрний хадлаар бас видео хийсэн байсан. Саяхан штэ? Тийм, саяхан. Гэтэ тэрний дараа. Тийм, тэгээ саяхан арай илүү motivated болцсон харагдсан. Motivated болцсон байсан уу? Ашгүй л. Тэгээд яг breakdown болчиход бит хоёр нэлийн ярьсан. Тэгээд тэгэл яг яа, тэгээд motivated болсон бол окей. Good for him. Тэгээд хи заа цаач нь бол жинхэнэ бас ингээд 10 жилээсээ л ерөөсөө YouTuber болно гэдэг ярьдаг байсан аахгүй. Угаас байнга л ярьдаг байсан. Тэгээд YouTuber болно да гэж ярьдаг байсан. Тэгээд одоо look at him. Тэ нэг мөр YouTuber хийдэг болсон. He's doing his dream stuff тэ. So тэр тийм болохоор ер нь яг хүсэж байгаа юм аа л биелүүлдэг юм хаа. Тийм яг тэр өнөө угаасаа яг ингээд тийм. Угаасаа тэр ингээд яг хүнхээр хүсээд тэгээ яг төсөөлөөд тий гол нь яг ингээд үнэн гэдэгт нь итгэх хэрэгтэй. Хамгийн төгсгөлийн шат нь яг үнэн болно гэдэг нь гэдэгт яг итгэх юм бол болдог юм шиг санагдсан шүү. Тэгм бол угаасаа тэрнийхэн төлөө угаасаа зүтгэн. Тийм. Далдын юм бас биш юм шиг. Угаасаа хүн ингээд яг тоочглосон юм руугаа зүтгэн тэгэл. Тийм. Гэхдээ битээ. Тэгээ ирээдүйд гэж битээ бод энэ гэдгцэн. Ирээдүйд гэж бодохгүйгээр яг одоо. Аа, анар цааш нь тэгж хэлсэн нь тийм. Тэр нөгөө Neville Goddard гэдэг нөгөө нэг тийм одоо scientist гэх юм уу нэг тийм юм би хүн бидийн бас яг тийм тэр талын ямиг амирх ярддаг. А ер нь яг хүн яг тэр хүсчээсэн юм нь ер нь бол амархан биелдэг. Тэгээд яг хүсэж байгаа юмаа зүгээр л одоо яг бүтцэн байгаагаар л төсөөлвөл тэг ёстой юм шиг үлээ. Тэгээд би бас тэгжсэн байж магадгүй хаа. Тийм. Угаасаа нэг чиний одоо байгаа байдал чинь хизээний цаг чи хүссэн зүйл гэдэг үг үү? Тийм, хүссэн зүйл баахгүй. Яг үнэ. Яг энэ англиар амар гой сонсогдтой. Аа. Илээ. Тий би ярьчихсан би зөндөө их ингээд одоо байгаа байдлаа би ер нь амар ямар нэгэн поинтэд чи хүсчээсэн учраас тий чи энэ доо. Гэтэ яхаа бүх зүйл биш л ахалтаа. Зөндөө зовлонг бол хүн хүсэж үл. Тий тэгэл consequences байгаа ахалтаа янз бүрийн. Тэгэд анар тэгдэг гэсэн. Өөрөх нь тактик нь болохоор ингээд бичдэг гэсэн. Одоо ингээд гэтэ яг ирээдүйд цагдэр биш. I want биш юм бэлээ. I am in the Tesla. I have Tesla keys right now. Оо Tesla keys дэм үү you think? Хурууны юугаар уншаад орд юм болов гэж. Нэр тэгдэм болов. Яа гэм бол тээ. Чиптэй ха. Яа. Тэгээ бичдэг гээл тэгж илээ. Тэг ер нь тэгэл одоо би ч гэсэн ер нь гайгүй л болчих шиг санагдаад байна. Би яг ингээд одоо ер нь гайг болж байгаа гэж. Эсвэл энэ миний яг нэг тийм ап үе байгаа. Ап үе байж байгаа гэдэг нэг даун болсон шүү дээ. Тэр үеж магадгүй байх. Гэхдээ ер нь I think on you be гайгүй яг right path дээр яг цаад явж байгаа юмсан. Явах хэвээр замаараа явж байгаа. Явах хэвээр замаар явж байгаа. Одоо би яг нэг тийм нэг юу хийх нэг like income
инкомны асуудлыг шийдэх юм бол яг ама босс бич болох гэдэг аахгүй юу? Тэнгүүт яг ингээд яг тэрнийгээ би яг зөв болох гол ингээл бодоол байгаа л та. Юу ээж болох вэ гэдэг. Юу хүсэж юм? Нөгөө хүсэж байгаа юм руугаа жоохон ажиллахгүй гэдэг л. Зориглоод тэг хүсэж байгаа юмдаа яг ингээд ажиллая хэрэг. Бас яг хүсээгүй ч юм шиг нэг тийм нэг арай нэг тийм нэг not that ч юм шигтэй нэг тийм байгаал та. Йоо тэгээд учир нь алд чин дөө. Аяанда тэгэл гараад ирдэг юм шиг санагдсан шүү дээ. Хийх систем чинь өөрөө. Тийм мах тэ. Тийм техникүүд юу илээ би хаанаас илээ нэг тийм үг үс. Зүр үг уншаа яваад дээ. Хизээч амар тэгэж ном уншаад дээ. Зүгээр үг уншингуудаа тэгээд. Квотууд уншаад байдаг чи. Амар ойлгож мойлгоод өөртөө ингээд шингээж авч маа. Оо yes. Үг л юу аац гэж байдгүй байдаггүй. Зүгээр гарч ирсэн opportunity тинүүд ингээ байн гарч ирдэг тэрийг авч хатгсан хүнийг адтай хүн гэдэг гитсэн ч хэлүүдээ. Жохон тэнийл сонсогч ин. Гэтэ ер нь яг тухайн үед уншиж байхад тийм юм азуул угасаа чамаас шилтгаал тим байв гэж зүгээр бодогцсон. Хүн болгонд ингээ байнгын ингээ юу opportunity-нууд ингээ байн гарч ирээд байдаг. Тэг хүмүүс ингээл өнгөрөө гэдэг штэ. Би бол зөндөө юм өнгөрөөсөн. Тэг яг авчих юм бол чи амар азтай юм шиг даа яан гэдэг ч юм уу тийм. Үнийг ямар азар би ийм ажил хийчихвэ гэдэг ч юм уу. Тэгэхээр ингээ анзаарах хэрэгтэй юм шиг байгаа ямар opportunity байна гэж би бодсон. Атгаал атгаал базаал үд базаал болохгүй бол хаяал. Харин тийм. Тэгээд одоо ер нь юу яад юм бас ер нь бартраар ер нь юм хийд юм уу гэж би бас бодоол юм. Подкаст дээрээ юу? Подкаст дээр. Хөв дээрээ. Хөв дээрээ. Аа нөгөө инфлюенсерийн Instagram story мариу. Тийм зүгээр тиймэрхүү өөртөө ашигтай маягаар бас хийж болох юм шиг санагдсан. Би бол яг ингэ дөө одоо би ингэ янз бүрийн гоё гэр ахын appliances тэгээ тийм дэлгүүр мэлгүүртэй гоё хамтруул надад гоё л юм. Тэг гоё юм сонсож байгаа бол чи гоё гэрээ гоё декор хийгэж байгаа бичлэгмичлэгээ хийгээд байв яа. Би яг ингээд бүр TikTok хийдэг ч юм уу гэж би бодсон. Хийгээл үздэггүй юу? Тийм би хааж хад нөөний яг тиймэрхүү TikTok-д амар үздэг бүр ингээд ингээл юм уу мац хүлээж мэл цэглэж мэрсэн ингээл нэг гоё ингээл product нүнийг item нүнийг одоо брэнд юм хүмүүд ингээл гоё ингээл гараж өгөөл тэгэл Ну product placement гэдэг шүү дээ. Product placement та манагер юм бай. Ханалаа. Гэлтээ. Шууд хий бити бодоо яваад ээ. Яа. Нэг TikTok хийгээл үдчихлээ тэгээл. Тэр манагер юм бүх юмыг танаар харах гээд байна те гэж. Яа тийм. Нох юм баам. Тийм ер нь. За окей. Тэгээ жоохон засвар хийх хэрэгтэй байгаа гэхтээ. Засвар хийх явц мовц бичиж амар гоё дээ. Засвар хийж байгаа бичлэгүүд TikTok-од бас надад амар гоё дээ. Амар гоё дээ тийм. Аха. Before ин харуулаад тэгэл ингээл амар гоё юлчсан харуулангууд. Вау. Амар тийм тайшруулдаг тиймэрхэм үзгээр. Нэг гоё ингээд нэг хөөх аянуттай тэгэл тайшраад байгаа юм санагдаад шин. Бас нэг ингээм unboxing мовц тгтгтгтг гэл нэг хөөх юм задлаж мадлангууд. Нэг гоё үзэхэд би яг тийм нэг TikTok-ийн тийм хүүхнүүд идэж штэ бүр ингээл өглөө сэрэл тэгэл аим гой breakfast хийж идэл тэгэл гэр орно. Них гой юм инди аим айт яваал гэдэг үү. Цэгцэлж мэгцэлжэл тэгэл ингээл ажил мажлаа ингээл гэж хийж мэгэл ингээл нэг тиймэрхүү TikTok бүр ингээл oh my god гэж бодогдуулдаг цаа. Тэнгүүд яг тийм Монгол TikTok-ууд тийм TikTok-ууд хийдэг юм байт юм л аа эсвэл бүгд ер нь тийм бүжгэнүүд байдаг юм хаа зүгээр амар нөө цөөн дагагчтай болохоор алгоритм гаргаж ирдэг юм болов тийм TikTok-тай юм байхлаас байгаасаа олон гарч ирээсээ тий Тэгэхгүй бол нэг тийм нэг юу яагаад гэт юм аа бүгдгийн би блоклчдээ ш надаа ингээд хаяа TikTok ингээд нэг Монголын нэг юм нэг юмуд гараад ирэнгүүт тэр fuck off шууд оронгуудаа блоклоо ш Тэгэл тий тэгэж бас болж байна. Окей. Enough. Окей.
Тэгээ тойргоор юу байна даа? Тойрог. Тойрог тэгээд одоо хувц мувцаа нөгөө нэг юу яаж авдаг болсон мэлээ. Тэгвэл нэлэрлийн чанартаагаар одоо өвлийн хувцуд авах уу те? Тийм нөгөө амар хүн хувц өгөөд байгаа болохоор багтахгүй. Багтахгүй байна. Тэгээд жилдээ нэг дөрөв удаа л ахгүй бол ер нь амар тэг ачаал нь амар хисчдэг. Дэлгүүр ажиллахгүй ингээ хажуугаар нь хувц аваад байгаа болохоор жоох ядаргаатай болตก болохоор нэг сарда нэг багцлж аваал. Тиймэрхүү зэрч мэн одоо зүгээр нуурсглаараа л явж гин дөө. Ингээд юугаа олчдээ шít голдрлоо. Тэгээд тийм над миний хэрэгч байхгүй наамар тэгэл. Чамаар чамгүй чамтай чамгүй зүгээр ингээд ажиллаж яадаг болсон тийм. Yeah, that's business. Тэгэхээр энэ байдлаар ингэ байгаад хэм бол яг энэ хэмжээндээ л байна. Энэ хэмжээндээ л байна. Ингээд өөрөө нөхөл. Тэгэхээр жоохон томруулж ийж илүү. Одоо бол би бол 0 ашигтай байдаг. Нэгч мөнгө авдаггүй. Цалин гэж жоохон авдаг. Тэгтээ ашиг бол авдаггүй. Ашиг аваад эхлэх юм ба шууд аим хурдан мөнгө болно. Ер нь бол. Тэгэхээр ингээд мөнгөний ингээд жоохон хуримтлуулж агаад тэгээ өөр юмд инвест хийгээд тэгээ жоохон томруулах юм бол том юмнаас арай том ашиг болно шүү дээ. Тэгээ тэрийхээ дахин жоохон хадгалж байгаа дараагийнхаа юмныхаа инвест хийгээд тэгээд яг ингээд MCS болох боломжтой. За MCS нь чай шиг. Гэтэ яг тэгхгүй бол одоо ингээд бутик маягаар бол тэгээл яг өөрөөгөө ингээд sustain хийгээл явах юм бэлээ. Хэрвээ жоохон бизнес маягийн болгоё гэж бодож байгаа бол уусайлах мөнгө хадгалаад инвест хийх хэрэгтэй юм л өөр юм руу арай том болох боломжтой юм руу ч юм уу. Тийм. Тэгээд ямар ч гэсэн Агнош одоо түр амарч байгаа. Аха. Амралт юу нээр чухал шүү. Аха. Яг ингээд фул бүх юмаа ингээд зориулаад Агнош үл яг бүх юмаа зориулж байгаа өөрийгөө 100% зориулж байгаа зург мургаа ингээд бүр архигдуулаад. Тэгээ ирэнгүүд ингээд яг угаасаа хичнээн дуртай ч гэсэн залах нь тэгээ жоохон залхаад одоо цаа чинь гоё амарч байгаа. Гоё ч байх. Амраа зураг мурга аваа явж байгаа. Тэгээ. Оо, Агнаш таа болцох уу? Агнаш удаа байхгүй. Аа. Тэгээ цаа чинь Эрдэн төвцсөн. Эрдэн төв рүү явж refresh хийж alone. Аа. Уггүй ч юм уу гэмтэхгүй. Би асуугаагүй. Тэгээд цаа чи ирэхээрээ ажилла өргөжлүүлэх дараагийнхан. Би ч явах тий. Би ч Instagram хөтлөгч үү дээ. Гоё нэр өгвөл Social Media Manager. Instagram-а хөтлөөл явж идэв. Аньшдээ мундаг амар амбицтэй. Тийм тий. Гэр нь таарын яг тэр юуд айгу таардаг тий. Би Агнушийн хажууд бол би бас нэг амбицтэй биш ээ. Би зүгээр сайн дэмжигч л юм бэлээ. Гэтэл хий гэсэн юм надаа хийгээл. Танах тойрог furniture болох юм уу? Би чи ингээд хөсвөл харин салбар нээгээд ажлуулад аваарэ гэсэн шүү. Харин тийм. Нэг би одоо үнгүү дээр л бүгдийг зараад авах шүү. Тийм, үнгүү бол үнэхээр аим. Үнгүү бол амар юм бэлээ. Өөртөө супер ёо. Би ингээд үнгүү дээр зоё ингээд жоохон үнэтэй тавьчихдаг байхгүй юу? Жоохон үнэтэй тавьчаад тэгээд өдөр өдрөөр ингээд 100 мянгаар ингээд буулгаал тэгээд нэг 500 мянган бүдэн байсан бохгүй 500 мянган ингээл тэгээл нэг 400 мянган төр болгосон чинь шууд залгаж шít хүмүүс. Тийм. Шууд өдөрт ингээд 2 3 4-өөр ингээд залгаад тэгээл хамгийн ихэнд залгсан хүнд нь би нүг за окей гэж ингээл яачих жоохгүй. Тэгсэн чинь дараагаар нь 3 4 хүн залгаж байгаа юм чинь бүр. Харин тэгдэм байли. Тэгээ алга болчтой заа юу. Хэдэн хуучин компьютер авахгүйд. Тэгсэн чинь 2 хоногийн өмнө за ичээ би аван шүү гэд маргашин залгсан чинь өөд их чин зарцсан штэ. Аа тэгдэг амар хурдан алга болдог ёо. Үнгүү бол нэр үнэхээр амар бейс. Үнгүү бол үнэхээр үнгүү юм бэлээ гэж. Үнэхээр супер ёо. Супер мэлээ. Би бол тэгээд үнгүүдэр бахан тоос орохч мос орохч аа. Тэгээ үнгүүд ингээд ямар ч агуулх маагуулх хэрэггүй аа. Тийм, ерөөс юуж хэрэггүй. Дандаа хувь хүнээр яадаг, хувь хүн дээр нь очиод зөөр ингээд холбогч хийж байгаа аа. Амар зэмүүнээ. Зэмүүн тээ бүр амар сайн application тий тэм шүү. Та айгүй их рекламддаг байсан шүү дээ санаж байна уу? Тий. Энтэн үнгүү тгиймэн гээл ингээл бахан бичсэн байдаг. Үнгүүд ингээд амар ингээд тий бидний 70 ухамсарт орсон байгаа аахгүй юу? Тэгэл яалтчгүй тэгэл юу юм бол бүгдээрээ сонирхоол тэгэл одоо миний сонирхоогүй байсан ч үнгүү гингүү мэддэг зүгээр. Тэгээ үнгүү гингүү үнгүү юм зарчаа юм болоо. Мэддэг юм байх чинь гээл тэгээ 70 ухамсарлуу харагцаар агаад тэр чинь ер нь их зөв тактик юм билээ шүү.
Юмаа сайн ингээ харуулалах хэстэй юм билээ. Тэгжээж дал тухамсарлаа орно. Гэтэ гоё тавилгын юу өөтэй болов бас гоё штэ үзэхэд амар гоё штэ. Гоё гоё им дээр үеийн тавилгаанууд өгдөө штэ. Эмээ социализмын үеийн нэг гоё гоё сандалнууд модон. Тим юмнууд ингээ цоглуулад зүр энгийн ийм юмнууд биш. Яг ийм винтэж тавилгын хуучин тавилгын дэлгүүрээ бас зөвлөх. Харин ч. Амда чиний төгөл төр хуурмарч яг винтэж штэ тий. Тэр яг амар стилизмэд амар их эсвэл ахгүй нөө миний төгөл төр хуурыг. Гэснэ бодож энэ. Бодаад өөртөө гэртээ авчдаг юм уу гэж бодсон. Арай нэг арай гэгээл өнгөөр бодож матаад. Гол нь миний тэр төгөл төр хуурт асуудал юу аа гэхээр зүгээр л амар хүнд. Зүгээр л амар хүнд нэг байранд тавьсан тул тэрнээс хүйзэж хөдлөхгүй зойо. Зүгээр л нэг тийч байж лээдэг. Дугуй муугаа байгальтаа гэхдээ дугуугаар нь зөөх юм бол шал мал зүгээр бодоо олон зойо. Тэгэл зүгээр л тэр л тийм юу тэрнээс шул юм. Тийм. Гэхдээ амар үнэт зүйл болох байхаа. Гэхдээ тэрнийг бол ингээд 500 мянгаар бол хин ч ахгүй мэл. Цалин гэхдээ төлөө хорноо зүбрэлтэй. Амархан зөөчн. Тэг хизээж хөггүй болно гэхгүй. Хизээж хөггүй болно гэхгүй. Тэг янз бүрээр дуурна. Манад нэг цахилгаан. Тэг харагдтаа яг жинхэнэ төгөлөөр хурш харагддаг. Аа. Тэгэл. Гэтэ цахилгаан. Тэр байжлагаа юу та? Байжлах. Гоё харагддаг шít. Гэрч ерэн төгөлөөр тий. Тийм шүү. Танаа обайн дээр бас гоё харагддаг. Танаа обайч нэг юм нэг цагаан тгсний дээр нэг цэгнүүдтэй үл юутай л нэг юм нэг. Тийм тэр галтгооных. Галтгооны чинь. Манайх ч амар обайлог. Ирвэхэтэй абай. Йоо, тэр ирвэхэтэй абай бол. Гэтэ гоё гоё дэжгүү. Харсараа дасцсан. Аа. Гэтэ тэр ингэдэг Абай бол яг ингээд юм тэр чигтэй биш нэг ханман дээр их гоёрагддаг тийм тийм акцент тийм акцент болгоод нэг панк гэчихэл гоё тийм би сүүлийн үед абай гоё санагдаад байгаа цулгаан ханнаас илүү тийм абайны тийм аим гоё абай байли аа номин мишлийн үгүй номин нөгөө нэг юунд аа нарны замд гэдэг номин чи юу вэ соёлчин тэнд гэдэг номин чи үтгэн номин соёлч гэж тийм соёлчин тийш гэдэг зоо нарны замдаа гоо ингээд явхаар Тиндэд нэг номингийн нүний яг householding improvement зардаг тийм дэлгүүрийн тэр бол өстой гоё апой нуцтай юм бэл. Тэгээд манай хүүхд одоо ингээд нан дээр зурсан байгаа. Тэгээд одоо би яг яа одоо эмүүлстэй байдаг хүн чинь тэгээд гинтхэн бодсон бас апой угаадаг апой. Угаадаг апой байвал зүгээр ч юм уу гэж бодсон. Тэгээд яа Гоё бай гоё юм бэлээ. Одоо би жоохон цулгаан ханаас уйдцсан. Аа. Одоо угаасаа ингээм амар тод үнхээ нэр гоё харагдаад төлцсөн. Буцаа нэг тийм 70-аад оны 70-аад оны vibe маань байна уу? Тийм, амар тод үнгийн хэвс мэвс тээ. Чи гэрте хизээс асуу хин гэж бодож чинь танаа гэрийнхэн ерэн цасар хин гэж боддог уу? 13. Үгүй. Тэр байшин угаасаа нурхан нураахан тодорхой уучраас Аа, таа шүү. Яг ойрын хэдэн жилдээ нураах гээхэлтэй. Гэтэ ер нь нураахан тодорхой. Тэгэхээр тэгэж амар их мөнгө оруулж засаад зүгээр байгаа юм ийм. Нойл ол. Үгүй нойлч зүгээр дээ. Ер нь зүгээр дээ. Засварчс л ажил шүү, тийм. Би ер нь одоо ээжин герт засвар. Одоо ялангуяа материалууд амар гонд орсон жах. Хизээ буух юм бол ер нь буухгүй хаа. Айш. Одоо ингээл тагтах бах. Fuck it. Үсээ тэгээд хизээ буудаг байсан. Усим. Нэрээ юу? Буухгүй юу? Мэдгүй. Ингээд хэл мэл юу нмунаас болоод амар өсч юм болов гэж би бодоод байгаа шнөө нэг. Тийм, тэгсэн баха. Тэгээ одоо замын юмнууд нь орж ирэх юм гайгүй байгаа юм чинь одоо тэгээд гайгүй бол түм үн чи одоо. Аа. Тэг мэдгүй. Ер нь амар үнэтэй такси макси бүр амар үнэтэй байгаа ёо. Такси дахаар бүр дотор ингээд ёо. Би нүгөр ийм хийж болох байсан. 70,000 гарч байгаа шьд. Баганаас хаашаа. Манай гэрээс ажил хүртэл. Гэтэ ингээ таксины жолооч нар нөгөө яг тоолор байхгүй шьд. Манай алтур хийдэг юм ус. Тэгээд дуртай үнэ хилээд байгаа юм шиг санагдаад. Нэг удаа явсан чинь 4,500 гарсан аахгүй. Аа окей болж ийн. Нэг явсан чинь 60,000. Тэг сүүлд явсан чинь 70,000 гээд. Пүүх тэгээ хэрүүл хийхээс салах үрээ заа заа. Тэг 70,000 хөөстөл. Дүү амар дураараа ингээд өөр өөр хэлмээр байгаа үнэ хэлээд аимш санагдана. Нэг
талбайгаас 100 айл гарч мурхад 1500 2000 2000 гардаг гэсэн хэвээр юу? Талбайгаас? Талбайгаас 100 айл байл. Арай ч 2000 гарахгүй байхаа. Болцсон уу гэж? Бараг 4000 гарах юм бол. Йоо, damn. Би бол 1500 2000 2500 авансуугаар таксигддаг. Тэрнээс илүү бараг их гардаг байсан таксидддаг байх. Бүр анх таксидддаг байхад 5 гэрээсээ 1-р сургууль руу 504 гардаг байсан шүү дээ. Амар хөөрхөн. Амар хөөрхөн тий. Тэгээ 504-өөр яваал. Тэгэхэд амар их санагдаал. Йоо 504-өөр таксидчихлаа. Нэг пиршки авах байсан яа нэг үүрч. 3 пиршки авах. Оо шие 3 пиршки юм уу? Оо шие. Тэгээ пиршки чинь 150 штэ. Оо шие. Тэгээ 450 тэгээ 50 төгрөгөөр үзэмшвэс авч ууна. Оо шие. 500 төгрөг чинь full meal. Full meal байсан юм биш үү? Залиг гэж. Би тэгээд нэрээ юу асан штэ? Шангирлаад хонсон штэ. Хотел орсон би. Oh nice. Тэгсэн чинь нөгөө нэг би нэг хотел орно морно гэдэг нэг ярьсан шүү дээ нэг подкастера яваа санжина хоёлын ярьжсэн шүү дээ. Тэгсэн чинь манаа нөгөө нэг secret chat үед юм байна шүү дээ манаа фэнүүдийн. Тэгсэн чинь тэр чатан дээр нь синдэр ашгүй хотел орсон биш дээ ашгүй дээ гэж мэгэдэгсэн юм. Чи яаж мэдсэн? Тэр скриншотыг над руу хүн явуулсан. Чи яагаад хэлж байгаа юм бэ? Хойлоо мдэггүй юм шиг байх хэрэгтэй байхгүй юу? Яг хин явуулт энэ гэхдээ тэр хүмүүс яаж мэдчихэдгүй бас. Гүй хойлоо team юм бүр existed байдгийг мэдэхгүй юм шиг байх хэрэгтэй байхгүй юу? Тэг би тэгээд мартцсан байсан угаасаа team chat байдаг гэдэг тэгээд тэгсэн чинь team chat байдаг юм байна лээ. Айгууллаг. Тэг би нэрээ тэгээд хотелд орж хонсон. Yeah, it was very fun with the kids. Тэгэл хүүхдүүд нөгөө нэг тоглоом моглоом нэр тоолж моглоол. Тэг ер нь айгу фан байсан. Манай охины төрсөдөр болсон байхгүй. Тэгээд гой фан байж байгаа л тэгэл ирсэндээ. Тэгжээд нэг согтчаад нэг дуугар хийдэ. Ятаргат. За яг одоо Монгол улсад ICT digital nation. Ой. Digital nation л юм. Digital nation. Яа. ICT гэдэг чи юу гэж юм бэ? International city tour. За мэдгүй. ICT communication. Ой. Internet communication technology. Ийм мөгнүүдийн товчлол уу? За. Тэгээ бүгд төр орой эхний өдөр нь байлаа. Аа тийм өдөр тийм. Тэгээ орой очсон. Тэгээ амар их үнэтэй илээ. Аха, like. Йоо, playtime. Йоо, playtime хайжууд нь хөнгөө болт юм бэлээ. Зөлийг гэж. Амар их үнэтэй тэгээ. Гоё л байлээ л тээ. Мэдээж ковид мовид гэдэгэл тэгээд явах тийг шин. Харин энэ дэр хүмүүс айгүй их юу сэтгэл зовсон байна лээ те. Ингээд бүгд ингээл. Тийм, ковид тарвал тархаар л ойр ойрхон зогсцсон. Тэгээд бүгдээрээ масктай л байсан л да. Гэхдээ тэгснээ тэр нэг төрийн төшөөт арай жоохон том хүмүүс нэг тайзныхаа тэнд ингээд нэг сандлын хідэн сандлын зайтай ч үлээ суудсан байсан шүү дээ. Аа тийм үү. Тийм баха тайзн амар хол харагдаад байсан. Нэг тим нэг стори байсан. Хараагүй юу? За ер нь төсөөлчлээ ойлгочлаа. Тэгэл тэгснээ яг нүг жирийн ард иргэдэн зүгээр амар шатцалцсан сууж энэ төр энэ хараа штэ. Тэгээ нэг сандал дээр сууж. Нөгөө талд нь баахан хүмүүс ч хилцсэн цогсч могсцэн тэгэл. Тийм тайзан амар хол харагдчихсэн тэгвэл тийм учиртай байна л да. Харагдахгүй лээ сайн. Гэтэ гой юм болж илээ. Би бол нэг уралхгүй. За яг тэнд яг хамгийн сонирхолтой юм юу байсан? Тэнд ингээд миний сонссноор зов юм. Би ч одоо очиагүй юм шүү дээ. Миний ингээд нэг дуулсан юм болохоор ингээд нэг юм робот нохоо байсан гэсэн. Тийм үү? Тийм. Би тийм пүтг гэдэг үлээ. Юунуудаар насруудаар нь явж чадаагүй. Амар хүнтэй юм тэгж зугаалж явах.
өглөөгөр очвол гоё юм шиг санагдсан надаа. Яг юм үзэж байгаа. Тий, одоо яг тэр амар гоё бенз байсан гэсэн ямар ч юм бориглол ярих та. Машин байсан гэсэн. Тэгээд нөгөө бүх одоо медиа IT компаниудын л юм шиг байна. Гэрүү байгаа шүү дээ, тий. Тий, гэрүү байлаа. Тэгээ голомт байлээ. Янз бүрийн мөнгө шилжүүлдэг аппликейшнуд байлээ. Тэгээ машин зурагт гих мэтчлэн. Bloomberg байлээ, телевизүүд байлээ. Монгол HD-ийнхэн заяа. Тэр нөгөө уултай нэг хэсэг байд нь шүү дээ. Ним сонин даваатай гэх юм уу? Даваатай, дово, дава. Үтгэ. Ногоон ингээд хиймэл үүсгэн гэд тавьсан. Аа тий, тий. Тэр хэсгийг тэр чигт нь Монгол HD-ийнхэн авсан байгаа байхгүй юу? Аа, за. Тий, ингээд voice-ийн юм нөгөө сандал мандал гэдэг шүү дээ. Тэр миний mock-up-ыг ингээд тавьж мэвцэн. Тийм хийцэн байлээ. Голомтын юу амар том харагдчихсэн. Өөрч юу байла? Зөндөөл юм байли. Бүр үнэхээр уг нь л сонирхолтой харагдсан. Тэгээ өглөөгөр яг тэдрийн сонирхож байгаа бол өглөө сайхан хүн багтай эртхэн очоод сэрүүхэн арай. Тэгээ үдчин тэгээ дорой тоглолтын дээр угаасаа дүрчиж байгаа юм байл л тийм. Би өвн зүгээр сандаж харанхуурд хоёрыг үзье гэж бодохгүй юу? Үтэн тийм хамтлагууд тоглоод байгаа юм уу? Тийм өнөөдөр Nissan-с тоглоно. Оо ши. Тэгтээ тоглолт 1 2 дуулт болж илээ. Яг ингээд дуулаад гараал. Оо ши. Тэгээд DJ-нэр байгаа юм байлээ. Бодхуу байлээ. Inkuline байлээ. Psychedelic Prism байлээ. Өчтөр Colors тоглоод байсан. Six цагаан багт. Тийм юм болж байгаа юм тий? Тийм, тэр тоглолтын дээр нэ үнгүү. Үнгүү болохоор ингээд өөсө хүүхдүүд очин штэ ойлгомжтой. Тэ гадаа гой дулаахан. Тэгээд пик болчихж байгаа. Парк дээр. Тэгээд парк руугаа орохдоо нэг хитэн дүр өгдөлтэй шүү дээ. Оо, юу ч төлөхгүй. Шууд л орж байгаа юм би. Вакциныхаа гэрчлэгийг харуулаад орж байгаа юм би. Тэгээд парк нь ажиллаж байгаа бас заяа. Тоглоомнууд нь ажиллаа. Хажигвар нь. Ковидгүй бол гоё л энэ тий. Болно. Тэх. Ковидгүй бол тэ гоё л юм байна. Гоё л юм болж байгаа юм би тэгвэл. Тэн гоё юу айгүй амар юм болж байгаа. Тайз майд засал тэр гэрэл мэрэл өөр амар байли. Үнэхээр дижитал нэшн болсон байлээ. Үнэхээр болж чадчихжээ Монгол. Тэ амар дижитал байлээ. За за. Тэгтээ амар нэттэй заяа. За. Амар хүнтэй болоод тэгсэн ч юм уу дата ажиллахгүй. Сүлжээ барихгүй байсан амар шиг. Тийм. Сүлжээ амар муу бариад 4G бүр амар муу байсан. Digital Nation гэснээ нэт нь ажилддаг уунаас. Йоо, гэхдээ анх удаа дараа жил угаасаа болох тодорхой энэ амир амжилттай болчих юм чам. Тэгэхээр бүр амир болох ах уу? Digital Playtime гэж. За, нацгаа хуурлж байгаа болов Playtime болоог гэсэн юм болгож малгаад аа. Яг нөхцөл байдал шал ондоо олчлаа л тоо. Тэр үед чинь хинч вакцингүй байсан мэт юм. Вакцинтай байсан юм уу? Вакцинтай л байсан. Окей. Окей, чи дээр очих юм тийш. Амжуул Nissan-ын 2 дууг сонсчдаг юм билүү гэж бодох шиг. Тэгтээ залхуурээд байна. Дахиад өчөд өшөнг хүнтэй байв л ёо. Бас карманы ойлгач зүүн зүү авч авах тийг. Тэгж байгаа юм. Утсны дээрэмчд. Тэг СУ амирх байсан. Утсны ангуучд. Тэгээд маргааш дахиад бас болно шүү дээ, тий? Маргааш болно. Окей. Окей. Тэгээд төшөө нөгөө Богдахааны музей л үү? Чочламын музей шинэ ажилтдаг болсон гэлөө те. Сүм музей. Тэр бас 3-4 хоног л юм бэлээ. Аа, өнөөдөр бас байгаа юу? Мэдхгүй байгаа. Тэр бол зүгээр яг музейгээр бас амар хүнтэйс. Тийм үү? Ингээ яг гэрэл тусгаал. Тэгэл бол. Тэрийг бол надад тэр бол баян тийм байх хэвээр юм шиг санагдсан. Тийм тэгэл орж гарч л энэ үсттэй сүртэй шít. Бөө юм болоод орох гэсэн чинь. Мөнгө төлөл орно шít тий. Тий 8000 хамтгаан. Хоёр хүний 8000 шүү бүр. 4000 нөгөөгөр. Тийшгээ явж арий гэсэн бодол байна. За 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 тэгээ хотын сонин сайхан бол тийм байх шив дээ. За тэгээ ковид нь баг байгаасай. Битий их болоосай. Андаа тэгээ тусч байгаа хүмүүс ихэнх нь амар хөнгөн тусч байгаа хөө.
Тийм тэгээд хэрвээ одоо туссан байгаа бол бие сайн эдгээгээрээ халуун шингэн зүйлс. Тэгээд яг ингээд ковид туссан гэртээ явж байсан чи хүмүүс ингээд гадуур явахаар уур хөрхлөх. Йой. Би бол ер нь туссан шүү дээ. Би бол үргэлж туссан гэж бодож байгаа. Тэгээд гайгүй 7-8 хоногийн дараа ер нь гайгүй болсон доо. Гэ биш ээ нэг 10 хоногийн дараа юм уу? Тийм. Яг амар би сүлдэл ингээл нэг юм хиймээргүй санагдаал ингээл тэгж агаад гинтхэн нэг тийм нэг амт өнөр байх болцсон юм аа. Тэгэл буцаах гайгүй болцсон штэ. Тийм. Тэгэхээр нэг 10 хоног бол ер нь бол байдаг юм аа. Тэгээ зүгээр болчихно дөө. Хэрвээ та яг одоо ковид тусаад гэртэ байгаа бол гэртэ байгаарэ. Тийм. Амжилт хүсье танд. Аа. Сайхан подкастаа сонсоод, сайхан кино минь үзээд, амраад, өөрөө өөртөө амралт олгоод. Тэгэд эдгээрээ. За. За тэгээд утахгүй. За тэгээд утахгүй манай подкастын merchandise гарах гэж байгаа. Тийм. Бас нэлийн ажил олгож анхныхаа яг official merchandise-ийг limited edition. Тийм, limited special дахиж гарахгүй. Тэгээд яг зориулж зураг зурсан. Зориулж ингээ бүр одоо бид хоёрын тийм стилнээс өөр шал өөр. Тэгээд PewDiePie эднэр чинь ингээ баян merchandise гаргадсан шүү дээ. Тэгтээ гарах болгондоо ингээд өөр болсон байдаг тийм. Тэгээд одоо өөрхөн стилний биш маягийн юм надад. Аа. Тэгтээ яг өөрхөн merchandise мөн. Аа. Тэгж хийдэг. Тэгээд бас тийм одоо гадуур өмсөөд мэдгүй хүн ч гэсэн ой нэг хөөрхөн загвартай бодолгүй цамц байна гэж харахаар байгаасай мэдгүй хүн. Ой энэ merchandise өмсөж гэхэргүй байв. Гэхэргүй байвал тий. Тий. Тэгээд limited тийм болохоор ингээд 10 жилийн дараа буцаага заруулганд орно. Тэгж бодож тэгээд бид хоёр эхлээд нөгөө fan art-уудаараа хий гэж бодож исэн. Боловчийг тех боломж гарсангүй. Тэгээ ямарсан фэн артууд зурж өгч явуулсан сонсогчдод маш их баярлалаа. Та эдийн зургийг ямар ч гэсэн ямар нэг юм болгоноо. Нэрнүүдийн дөрөвдөл Cry Baby Tick Nive for D for Kenya. Filthy Me Miss Poopy Butthole Pineapple 3000 Urgo of Fiprenda. Йош. За нэрнүүдийн уушаа жоон хэцүү байлаа. Гэтэ энэ хід одоо тий энэ хүмүүст бол амар баярлж гин. Бүгдээрээ маш хөөрхөн хөөрхөн зурнууд урсан байсан шүү. Аа. Амар гоё стилтэй мундаг. Тий мундаг мундаг. Тэгээд ямар ч юмсан та эдийнхэн зурсан юмнуудыг бүгднгийн гоё ямар нэг юм болгоод тэгээд ямар нэг юм болгоод тийм гарганаа. Ямар ч тед мэдээж өөрсдөд чинь бэлгэлнэ. Тийм. Яа, тэгээ фэн артууд зурдаг сонирхолтой хүмүүс байвал явуулаарай. Би хоёр инстаграмда байнга постлж байна. Тэгээ постлаад байвал бас гоё шүү дээ. Yeah, very very good. Заавалчгүй тийм супер байх бас албагүй шүү дээ. Яаж зурдаг байж болно? Өөр хоороо зураад явуулж болно. Одоо ер нь хүүхдүүдийн хичээл эхэлсэн байгаа тий. Хичээл эхэлж мөхлөө явдаг байх уу санаж нууж юм. Чи ямар excited төгсөн үү? Excited байдаг байсан баха тухай юу дээ. Одоо хичээл хийдэггүй дээ баймар баярлдаг шүү дээ. Баярлдаг уу? Тэгэхээр хизээч хичээл хийхгүй уу? I'm sure. Fuck хичээл. Fuck school.
Fuck school. Сургууль шатаасаа. Stay in school дээ. Сургууль бол тэгээд амар гоё үе шттэ. Угаасаа нэг л удаа 10 жил. Амар фан авах хэстэ үе юм шиг санагдсан да. Тийм фан дээ гоё юм сурд мэдэж авж ийн гэдэг чинь. Тийм. Фан шттэ. Анг хамт олонтой байна гэдэг чинь амар гоё. Амар фан шттэ guys. Ер нь яг 10 жил сургууль гэдэг юмыг ер нь фан байлгах хэстэ мөлий. Я би бол манай орс гур бол ер нь жоохон диктатурны байсан шттэ. Ер нь битиг гүгээтэй. Үсээ боо. Гэч мэд. Юбгээ доошлуул. Ядаргаатай за бүр ёо. Нэг тийм юу айсан жоохон нэг тийм яршигтай байдг ус. Тэгэл нэг жоохон юм болонго торгуулт үлч юм бол за би бүр одоо бодохоор fuck гэж боддог ус шьд. Бид нар ингээд чахлын өмсөх ёстой заа юу ингээд нүг гутлана. Даун юм нүг нэг чахлын өмсөх ёстой. Тэг тэрнийг марцсан бол 5000 гэш. Аа. Зүгээр тийм юм өмсөөгөөхийн төлөө 50,000 төгрөг төлдөг байсан шүү бид нар. Fuck up цаа бүр ингээд ёо одоо бутгаар бүр ингээд тэгснэ ингээд номоо авцлааг байна. 50,000. Таны албад бүгд ажилласан. 150,000 гэш ёо бүр ингээд хүүе хүүе oh my god бүр юм ингээд а дүрийн цаасан дээр заяо. Нэгтэн тийм юм тэх ёстой. Тэгхгүй бол тэдэн төгрөг. Тийм тэгстэй тэггүй бол тэтэн төгрөг. Бүү А дүрийн цаас дүрэн штэ. Номи. Окей. Тэгээ тэр нь ингээд 5, 10, 20. За ингээд номнуудаа авцлаагүй байвал тэтэн 100,000 төгрөгчл юу хчвэлээ. Пэ. Анга юу яах хэстэй вэ? Мэдхгүй ямарсан амар их тийм штраф нөгөө нэг тийм торгуул төлдөг гэсэн бүр ингээд одоо ботхоор нэр fuck you орс гурва. За юу? Одоо тийм байгаа юм болов. Байхгүй байгаасай. Йоо. Манай ч арай ном авцалдаггүй байсан баха. Яг тэр ном авцлах бол окей тийм гоё цэвэрхэн гоё те номнууд гоё. Номнууд чинь яадаг ус танах дээрээс чи ордог ус орж ирдэг ус нэг ангихнаас чи ирдэг ус нь. Тийм баха. Сургуулаас л авдаг ус юм шиг байна. Тийм. Тэгэл яг ингээд номнуудыг ингээд бүгднийг ингээд юу ячт ингээд бас яг ийм ийм цаасан дээр зав ингээд. За 1999-өөс 2000 он хүртэл Анужин, хоёрын бэгийн Анужин энэ номыг хэрэглэв. Ингээд зав. Дараа нь 2000-аас 1919 2000-аас 2001 он хүртэл Синдер хэрэглэв. Гэл ингээл ийм цаттай ном дотор ийм цаастай. Тэгэл тэр нь тэрнийгэ бөглөөл тэгэл ингээл дараагийн нэгдэд дараагийн хөвгттэй өгөөл ингээл явдгүйс. Яа, тэгэл ном ном дээр зурх юм болвол тийдэн дүгрэв. Тэгэд номнууд ингэ шалгадаг байсан ч нэрээ ёо. Санчлаа. Жил дуусгаад уу? Жил дуусгаад заа юу. Ингээд номнуудыг нь бүгднгийн шалгадаг ингээд зурсан байвал энэ ийм энэ юм гээл шууд дахиад дахиад штраф төлөөл тэгэл тэгж мэддэг заа бүр ёо. Тийм биш шүүд манайс. Манайх чинь хоцорхоор л бүх юм болдог ус. Хичээл хоцорхоор уу? Тийм. Хоцорхоор бүх юм болно. Тийм, хоцорхоор of course. Манайх штраф. Тэгээ ингээд коридорт ингээд ямар юм тавьт нэг самбар тавьчихдаг. Тэгээ хоцорсон хүмүүсүүдийг ингээд англи нэртэй бичдэг гэсэн. Shame. Shame. Publicly shame. Бүр амар том амар бичдэг юм гайгүй юм уу? Гайгүй. Тэгтээ ингээд тэр хоцорж ирсэн гэх нэрийг биччихдэг гэсэн. Тэгэл хараа л бид нэр инээлтэйл. Хаа тэр хоцорсон байна. Хаа. Ёо, паблик шейм хийдэг байсан. Цагаан цам зүмсүүгээр бүх юм болдог байсан. Тэрийг би ер нь сайн ойлгохгүй байсан. Аа, ямар цагаан цам зүмснүү ямар хамаа байна. Формал өмсчихэвэл. Тийм тий. Заавалчгүй цагаан цам зүмс гээл. Тэгэл нөгөө хэдийн цагаан цам жоон судалтай модалтай юм өмсчихвэл бас гаргаж зогсож чинь. Тэгэл чи яага цагаан цам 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 ба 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 гээл. Амьр тэр нь амьр тэнэг байсан. Тийм нэг Юран Японы сургуульч гээд сургууль яг яа тийм баймаргүй мөлий. Юран л гоё хүүхдүүдийг гоё хөгжилтэй, гоё цагийг гоё. Тийм юм чинь дургу болгож байгаа байхгүй сургуультай байхгүй. Тийм. Тэгээ гоё цагийг гоё зугатаа өнгөрүүлчихдэг. Тийм орчин байх хэвээр мөлий. Одоо юран аль тэгтээ үтгэж өөрчлөгдөж байгаа тийм. Юран гоё. 10 жилийн амьдралаас хол болсон. 10 жил амьдралаас амар хол болчихлоо. Чи яах вэ? Бас жоохон хайлт тойлт мэдчихэж байгаа. Би бол бүр юу ч мэдэхгүй байна уу. Нэг ч 10 жилийн хүн гэрц байхгүй. Тийм, тэгээд одоо ер нь өөрчлөгч байхаа. Тэгээд миний намайг жоохон байхд бол тэгдэг үс юм бочсон. Аа. Сонирхолтой. За, тэгээд.
хүчтэй гоё байсан 10 жил тэгэл. Гоё ч юм би, муухай ч юм би. Тэг насны үед айгүй хэцүү нас л таа угаасан. Их сургууль бас гоё байсан. Их сургууль чөлөөтэй болохоор. Тийм. Гоё чөлөөтэй хувц умсдаг надад гоё байдгаасан. Өөрөөр хувцлаа. Тийм, дандаа амар форм орнотой явдаг үеэсээ шууд их сургуульд гоё өөрөөр хувцсан чинь. Тэг хичээл мичээлээ сонгоод цаг маяга сонгоод ирэхээр ингээд арай нэг ирэх чөлөөтэй. Тийм. Чи яа дэвс? Хэдүүлээ яа дэвлээ? Хичээлүүдээ нэг эхний 3 хоногт нь бөөгнөлчээд 4-т 5-т хагасан бүтэс ингээд амарчдаг байлуу. Тийм, тэгэж боддог. Тэгэж боддог гэсэн тий. Тэгэж шахаад шахчгаар байдаг гэсэн тий. Тэ амар олон өдөр сул чөлөөтэй яваа. Тэгэж шахах хэвээр байдаг. 7:40-с хичээл ордог гэсэн шүү дээ. Ёо, тэр амар ирсэн. Аль болох өглөөний анги авахгүй гэжээл би лээ. 7:40 дандаа лих зорно. Ёо, тэгээ нойр хүрээ. Өдөөс нь харж байгаа дунтай. Тэр нэг лекцийн танхим амар танхим байсан тий. Ингээд дэш уруул шиг. Тий. Тэг юу ч харагддгүй. Юу ч харагддгүй, юу ч сонсогддгүй. Хоцорчээсэн аж 7:40 лекцэнд. Хоцорчээсэн дандаа л хоцорд байсан шин. Би угаасаа өглөөний хүн ерөөсөө чи гэрээсээ яаж ирдэг вэ? Алхацдаг байсан юм. Тий, алхацдаг байсан баха. Ойрхон юм. А хаяа автобусдад юу нэр бочд гэсэн бах тий. Багшийн дэд дээр тийм юм уу? Тийм байна л та. Багшийн дэд дээр буугаал ордог байсан юм бэ. Тэгдэг байсан юм бах та. Тест чинь ихтэй сүултэл ирсэн ш. Тэгээ өглөөний хичээл бараг байхгүй болсон юм уу? Угаасаа. Эхлээд нөгөө барилгын коллеж дээр ордог байхад. Гэтэ барилгын коллеж ч гэсэн манайхтай ойрхон дөө. Ярууса яг л үүдэн дэрн бод юм чам. Үүднээсээ автосон цугаал үүдэн дэрн буугаал. Автос ч гоё шүү. Автос цугаангүй ч аутдсан л та. Тэгээд би саяхан бас нөгөө нэг хувц хувц авъя гэж бодоод. Тэгээд яг оо те бас нэг Улаанбаатар ихтлгүүр орж үзсэн. Grand Plaza орж үзлээ. Ятарс өөр. Ятарсан уу? Амар ятарсан. Улаанбаат амар ядарч ш тийм том дэлгүүр орохоор. Бүр ингээд ёо зүгээр би зүгээр л надаа миний таарх хувцыг миний гарын дээр тавьж өгөөд тэгээ би зүгээр өмсөж үзээ тэгээ явъя дөхөө гэж тийм үйлчлэгээ байдаг бол тэгээ зүгээр ингээд стайлист юм байна шүү дээ тий. Тэ зүгээр л миний надад таарах надад зөвхөн хувцсныг зүгээр ингээд авцарч өгөөл би тэнийг өмсөж үзэл аа за энийг авъя энийг авъя за окей бус энэ авахгүй аа тий тэгдэг байвал гоё юм билээ. Тэгэхгүй би ингээд өөрөө ингээд яваад оо май гад сүлт ядраа тэгсэн чинь яг үндэ зүгээр энгийн тий зүгээр сайхан цамц мамц гэж юу н зарахтаа бэлдсэн байна шүү дээ. Тэрднэр чинь яг нэг 40-оос дээш насныхаа өмсдөг болсон юм уу хайшин. Бүр ингээд дэлгүүр болгоно луу оронгууд зүгээр л crop top нууд клевчгнүүд crop top нууд. Аа. Би ингээд амар гайхсан. Гш. Энд чи зүгээр цамц байхгүй мө тээ. Гш. Хүнээс нь энэ зүгээр ингийн цамц зардгүй мө танах. Аа тэгэж уурлж муурлаа тээ. Яг үндэ нэр бүр ингээд бүгд дандаа aim crop top. Цамц нь хүртэл зүгээр ингээд урдуураа цахилгаантай цамц тэгтээ crop top. Потболт тэгтээ crop top. За бүх ингээд гиз мэд бүх юм гарч ярдаг. Тэгээд чи зүгээс онлайн шоп ч л байсан дээр юм шүү. Шопи мопи. Шопи дээр гоё юм байдгүй. Шопи чинь баг бүтлгүүрүүд нэг үсттэй. Том дэлгүүрүүд. Тэгээ бэлэн нөгөө онлайн биш болохоор захиалгах биш. Тэгээд би яг ингэдэг яг өмсөж үзчих л авдаг би жоо олд фэшн юм аа шин. Яг одоо надад ингэ захиадлаад ингэ аваад ирэнгөт би яаж хийж аваад нэг өөг нь олж хараа. Тэгэл яах баг л та. Би бол би тэгж аа нэг туршиж үзнэ юм. Яг нэг захиалж авч үзье. Тэгэл сурч бах тий. Би бас нилийн удаан онлайн шопдаг гэж байгаа. Тэгээд болцсон. Яг ковидос болоод мууд ирэхгүй амар удаж ирээд баг мартцсан. Одоо би нэг 2 винтэж цамц захисан хагас жилийн өмнө. Ирээгүй л аа. Тэгээд тэрнээс болоо бэлдсэн. Тэрнээс иш. Тэгээд захиалаад ахаар аа за ерөнхийдөө бол иймэрхүү үнэтэй одоо 40-50 мянган гэж байгаа шүү дээ. Тэгвэл иймэрхүү л юм ирнэ гэдэг мэддэг болчихдээ шүү.
За угаасаа амар expect бол байхгүй 40,000 төгрөг юм чинь. 30,000 40,000 төгрөг. Тэг зурган дээр гоё харагдчихаа. Иймэрхүү иймэрхүү материалтай иймэрхүү юм ирнэ. Гэл за энэ ийм модель өмссөн байна. Тэр гэж хаал. Энэ бол те S гэж байгаа боловч надад M нь таарах юм байна. Энэ модель нугасаа Аз жижиггүй юм хятад хүм бай. Тэгэл ингээл харж байгаа л тэгээ нэг дуртай онлайн шопууд байгаа надаа. Айгу хөөрхөн хөөрх юмнууд байдаг. Тэгээ болцсон. Бүтгэхгүй байл. Одоо цаг үед одоо буцаа гайгүй болж байгаа юм магадгүй. Тэгээ дээрэс нь бас бодсон юм би өөрөө дэлгүүртээ олоож тэрүү. Ингээ дэлгүүр нээгээд хөдөлмөр гаргаад хүн ажилуулад ингэж байгаа хүмүүсийг бас дэмжих хэрэгтэй юм шиг байна мэл та. Тэр чинь ингээд локейшн хийгээ, тэрийгээ засч янзлаа, тэгээ ингээд хүн ажилуулад хувцас бэлнээр ингээд мөн гаргаж худалдаж аваад ирсэн юмнаас нь судалдаж авах юм бол тэгээ economically илүү дээр санагдсан. Тэгэхээр одоо энэ жижигэн бутик дэлгүүрүүдээр орох хэрэгтэй юм шиг санагтаад байна шүү дээ. Гой нэнди юмнууд байж байдаг шүү дээ. Тийм, нэнд жижиг хөөрхөөрх юм байж байдаг тийм. Мол яа, би мол нэг туртай бишээ. Шангрилаа л арай ихтэйхэн байдаг үзэхэд. Гранд юу, Улаанбаатар хоёр айгүй ядраадаг юутэй. Цөхөн байгуулттай. Тийм, Пис мол 3. Пис мол бол бүр хэцүү. Нэг л эвгүй. Шангрила болохоор ингээ голын талбай нь том болоод тэгдэмүү. Аа, тий? Тийм байх тий. Тэгээд арай нэг юм ядрахгүйгээр үзэхэд арай амарч юм шиг. Санагдаад идэв шүү. Тэгвэл Улаанбаатараар хэсгээр бас л амар хэмтэй, бүр амар хэмтэй. Эсвэл яг дэлгүүрүүдэд зорж очит. Одоо Улаанбаатар орвол би конверс ордог ч юм уу. Хэцүү дэлгүүр хэсэг бас л ажи шүү юу. Тэ Монгол брэндүүдтэй гоё дэмжээд. Чи нөө Лидатай стайлинг майл нь яана гэсэн яс. Хийгүүл аа. Лида болста амар сайн дэлгүрсдэг шьд. Чаддаг хүн гэж байд юм бэлээ. Үнэхээр мундаг, амар сайн дэлгүрсдэг. Тэгээд гой гой юм алч хардаг нүд сайтай. Би ч дээжих юмнуудаар л, ээж юмнууд тэгээ тойрог юмнуудаар л амжирч дээ дүү. За лидар уу бичээ. Лира. Лира лира лира. Бач дүгэл. Намайг нэг өөрчлөөч. Change me please. Тэгээд за тэгээд өөрчн. А би бас нэрээ бодлоосоо зараад Heisenberg-ийн тэгээд Beavis and Butt-head-ийн бодлохнуудыг зарсан. Яагаад зарсан? I need money. Эмөө стилээ өөрчилж байгаа юм уу? Зүгээр л бас дээрэс нь амар олон надад өмсгөө бодолт юм байгаад байна. Тэгээ тэдгээр нь хамгийн гол нь нэг тийм зүгээр л хүнд өгчгөр биш. Гол нь яг ингээ гоё. Яг ингээд хүсэж байгаа хүнд нь ингээд үн өртөгтөгөр ингээд үгх юм болвол амар гоё тийм бодолтнууд. Тэгээд хоёр хүн авсан. Тэгээд тэр хоёр хоёул амар таалагдсан. Хоёр эрэгтэй хүн авсан. Аа тэгш. Окей. Тэгээд тий. Тэгээд зархтаа би гол нь дуудлага худалдаа маягаар зарсаахгүй юу? Тэгээд хүмүүс тэгээд шууд үнэ хэлээл. Тэгээд хамгийн өндөр үн хэлсэн үнд нь би өгсөн. Тэгээд яа, сэтгэл ханамж 100% байна гэсэн. Тэгээд өөр одоо надаа нэг тийм хард рокийн бодлогнууд хендер гэсэн бодлог байгаа. Тэгээд гострокийн бодлогоор сэлж болно. Тэргэл билэлээ өстэй. Хүү илүү төрч дээ. Тийм хүүгийн бодлог ба. Би тэрнийг өөхгүй. Би хүний яг гой билэлснийг өөхгүй. Дурсамж штэ. Тийм. Би бас Бови Дэвид Бовигийнхаа бодлогийг хадгалыг гэж бодож байгаа. Нийх өмсдгүү гэхдээ. Тийм, гэхдээ ер нь амар дурсамж штэ. Аюутан насны дурсамж. Тэргэл ер нь амар гоё юм авчирдаг байсан. Тэргэл амар гоё билэг өгдөг те. Ер нь амар хүн билэг өгөхтэй амар сайн. Тэргэл ер нь тэр юмд айгүй сайн. Хай тэргэлээ. Амар ядаргаада тийм хоолгаар заавал хай тэргэл гэж дуудаж өндөр. Тийм, тэгээ тэргэл маань өстө гоё билэг өгдөг шүү. Тэгж байгаа хоёлын нэг юм бодсон байгаа. Тэрийгээ ер нь яах
захиалж ид юм уу? Захиалж уу. Тэгээд тэгээд. За за. Аа. Тэгээд дахиад би болохоор өөрөө би Strokes-ийн бодлоготой болмоор байгаа байхгүй. Strokes-ийн яг нүг Transformers дээр Transformers-ийн хамгийн ихний анги дээр нүг Shia LaBeouf ч нүг яг Strokes-ийн бодлогоо өмссөн байдэн шүү дээ. Яг ингээд бүрэн хилцэн юм дээр Strokes гингүүтэй ингээд юм цэнхэр бүрэн хит дотор ингээд Oh my god би тэр бодлогийг авмаар байгаа. Аа. UB Vibe Shop-ийг чагнаад байж байгаа юм. Тийм UB Vibe Shop яг одоо сонсч ивэл. Тийм сүүлд UB Vibe-аас юу авсан? Metallica-гийн үе амар гоё марж ирд юм аа. Гэтэл харьцмаарууданд тэ амар том дандаа ээл. Хойло нэг эмиг авсан мэлгүй. Минийх ээл байсан. Тэ би авд бэлгэлцсэн шүү дээ. Эсвэл бэлгэлсэн юм уу? Тийм амар том. Би ер нь том бодолох өмсгөө болох болж байгаа. Ер нь бүдүү харагдаад байна. Бүдүүн харагдтим. Харагддаг ч гэж зүгээр жоохон ингэ Хүсэлтэн болохоор навсайц юм шиг харагдаад байна юм лээ. Тэгээд ер нь жоо арай нэг яг таарцсан яг тийм өндөр модель октод ингээм том бодол өмсч байгаа нөхгүй харагдаж штэ. Тихгүй байгаа юм шиг. Бид нар тихгүй юм биш номи. Тийм. Тэгэж харагдахгүй байна. Йоо, яг өөрөө тэгэж харагч ин гэж боддог гэвч яг үнэндээ station reality хоёр зөрөөд байна. Яг зүрдэг те. Тэгэхээр том бодолтнаас би бас татгалцаж байгаа. Тэгээд тийм ба яг ингээ таарсан. Таарцсан. Гэтэ бүр таг бариун байх. Таг бариу биш. Тийм. Тийм, тэгээ Strokes-ийн гоё тим бодлох авмаар байгаа. Тэгээ би тэднийхээс асуусан танаа жижиг арьцмаараад ирэхгүй юм уу гэсэн чинь одоо SM-өд ирж байгаа гэдгсэн. Тийм. Тулгаахаа. Сонсч байгаа. Тэгээд бас тэр яг хоо арай үнэтэй талтай гэхдээ дэжгүй бодлох кинотой газар шүү дээ. Шүү. Тийм. Юбихийг бас дэмжиж. UB Vibe Shop. Friend of the show. UB Vibe Shop гэдэг. Facebook-ээр илүү юм биш. Илүү юм биш үү, тий. Тийм, Instagram аа нэг ашигладаг юм байлээ. Тийм. Аа, өөр шинж нэс яахан. Хамтлагийн бодлох кино гэдэгт ер нь яасан ч гоё зүүн л идэл. Зүүн. Тэгэд ингээд тэрийг одоо чи яг бас тэгж байгаа юу? Би одоо ингээд айл болох том юм шиг өвчлөх гэж чичж байгаа байхгүй юу? Би ч гэсэн. That's why хувцсуудаа шинжлэх. Хүүхдийн хувц өмсөхгүйгээр анаас. Оюутан нас шигээ биш. Тийм, нэг кейт өмсөөл ингээл нэг футбол өмсөөл ингээл джинс өмссөн явчих яг яа боллоо гэхдээ нэг тийм нэг заримдаа тэгвэл хүний ингээд харах үнцэг аха үнцэгтөө тааруулах гад те хүмүүстэй ингээд харьцаж мэрцэх та менчинас те 27 таа шүү гэдэг вайбыг өгөхгүй байл ингээд нэг 15 таа хүртэл харьцаж байгаа юм шиг тийм нэг 32 таа шүү гэдэг тийм нэг вайбтай те Яа, нэг тийм юм. Тэ ингээд хамтлагийн подкастын дээр пижак өмсч өмсөж ч юм уу те. Тэр ингээ хөөрхөн өөрийнхөө вайбыг оруулад. Тэг чи стайл хийж болох юм байлээ. Хувц ихтэй гоё шүү. Ямар фан байдаг шьт. Яа. Тэгэл трендээ бас харна. Тренд ямар байна. Одоо яг ээжи хувцснор модонд ороод би бүр амар их хувцтай болсон. На чи ээж ахчихно. Аа. Мм бачаад ээжих. Хантаач гэх юм уу? Аа. Хөөст. Тэгэд энэ миний ингээд подолк мандалкын дээр өмсчихөөр аим хөрхөн. Тийм стайлиш болгоод байгаа. Аа. Тэгж дээ, тий. Наач аим гоё харагч. За за за. Тэгээд манай Mono Tech Studio 11-ийн купон ашиглаж байгаа юу та нар? Тийм. Ашигласан уу, ашиглаагүй юу? Бидний нууц нууц штэ код зүгээр нууц код ашиглаад 10% хөнгөлүүлээд подволк лайт нар авч болно. Тэгээд тийм аа шүү. Тэгээд нэг нөгөө нэг вичаанд ярьчлаа подкастараа би ярил нэг яраг хэллүү дээ. Тэгсэн чинь нөгөө нэг лайв видео хийжсэн чинь нөгөө нэг аниг ярьж болохгүй мүү? Нөгөө нэг хүн лайв хийжсэн чинь намаг асуусан баггүй юу? Тэгсэн чинь намаг ямар подкаст хийсэн хийдин гэсэн чинь бидний нууц подкаст гэд хэлсэн чинь нөгөө үнэн дахиад араас нь дахиад бидний нууц подкаст нууц муц гэл хүмүүс бахан бичээд исэн баггүй юу? Тэгсэн чинь нөгөө нь нууц л гээд байхаан ямар подкаст хийдин бэ гэд асуугаад байгаа юм биш үү гэдэг. Тэгсэн чинь нэрээ манай нэр өнөхөр фан нэр вэ шүү. Тэгэж бодгцсан. Тэгээд нууц нь бол үгүй код нь бол нууц байгаа шүү. Тэгээд манай мерч хийж байгаа нэгэн газар бас байгаа. Т
тийм. Мөнгөө цуглуулж байна танараа. Мөнгөө цуглуулаарай. Тэгээд надад бол тэр усны сап бол үнэхээр таалагдсан. Термос нь. Халууны хадгалтыг одоо тэр халууны хадгалт юм хадгалт юм болов уу? Халтгалах ха. Хадгалтыг тэгээд ийм сорвалтай жижигхэн тийм лац шиг тийм сав байгаа. Тэр бүр Coca-Cola-ны лац шиг. Тэр бүр надад амар таалагдсан. Харамтай. Тэр өстө гоё юм байна. Тэр бол үнэхээр харамсгааргүй purchase болсон шүү. Тэр бол амар цөөхөн гарч байгаа гол нь. Ер нь бүх юм limited. Бүгд limited ээ. Limited байгаа шүү. Тэгээд өөр юм гэсэн тоотой. Тэгээд бүгд өөр. Тэгээд жижигхэн өөр. Жижигхэн нэг өөрхөн. Хөөрхөн өөр юм байгаа. Тэгээд Ее, тэгээ тийм нэг Ацтан мацтантай шүү. Одоо тэгээ бүгд те яач. Ацтан болсон хүмүүс нь тэгээд адтай байна шүү. Адтай. Тэгэхээр энэ адтан болохын тулд түрүүний ярьжсэн шиг те opportunity-г Oh my god. Opportunity гэдэг нь юу вэ гэхээр потол кодлдож авах юм бол адтан болно. Аз гэдэг чинь ингэж л ирдэг байгаа. Oh shit. This is just the perfect ending door. Нинг стендап комединыд ингэдэгтэй яг бүтнээр фул үзчихсэн юм ер нь. Тийм, тэгдэгтэй. Эхэнд ярьсан юм аа сүулт хадсан юм аа сүултгээ ингэж зангидж өгч жагаад хоп гэд ингэ нэг цоожилчдаг те бүр ёо. Ёо, тэр бүр тэгэд тэх бол тэр бол үнэхээр хамгийн best юм бэлээ. Тийм. Амир түрүүний ярьсан шттэ. Яг нэг чи оргазм авч байгаа юм шиг. Гэшээ яг нэг тийм нэг Ha, get up. Fuck yeah. Honestly, okay. Team байдаг байгаа. Тэгээд яг дэлгэрэнгүй мэдээллүүдийг одоо ингээ дараа дараагийн дугаар дээр яриад явчихна. Тэгээд манай podcast-ийн бас Instagram дээр бас гоё зурнууд орно. Тэр нь таа. Та нар 100,000 хүрчээчтэй бүр нэг хитгүү үлчээд тань. Jackie-гийн нөгөө joke шиг. Ай фанеса. Джеки брэм фани. Та нар манай YouTube comedy-г Джекиг мэдхүү. Йоо, Janchiv comedian гэд дагаарай. Яг одоо штэ 100,000 хүрэхэд заяо. Тэч та юу гэж ярьдг үлээ? Оо shit. Утхгүй 100,000 хүрэхсэн заяо. Яг амар утхгүй 100,000 хүрэн гэсэн заяо. Тэгэр сайн дагаарай. Тэг 100,000 хүрэхэд нэг 5,500 хүн хэрэгтэй. Гэхдээ энэ үр амар гоё. Гэхдээ яг ярьж байгаа нь амар фан ирд юм аа. Бид хоёр яг итгэцэн заяа. Оо. За удахгүй 100,000 хүрчихэж байгаа юм байна. За удахгүй 100,000 хүрчихэж байгаа гэдгээр нь бид нар бүр оо гэж заалаараа дүр амар ингэж юм гэсэн чинь. Хайнаас нь 7,500 хүн дагах юм бол 100,000 хүрэн ч гэх юм. 7,500 хүн ирэхтэй байна. Илүү юм лээ нэг нэттэй. That was so funny. Оо гэдэг үлцэн. Тэгээ манай Janchiv comedy нэг дагаарай. Janchiv Jackie бол үнэхээр фан залуу, үнэхээр бүр амар фани тийм залуу байдаг байгаа. Single гэж юм гэдэг. За тэгээд comedy та нар үзээч нэрэм. Comedy айгу гоё ээлээ. Бас ойрд нөгөө нэг тийм comedy moment интер үзээгүү удцсан. Тэгсэн чинь бит хоёрны үзсэн чинь гоё ээлээ. Хэнт. Өнөө орой комеди төрх юм байгаа юм бол Тин комеди тайд бас үзүүлэх гоё ах. Тэгээ өөр чин би бас Fat Cat орё гэж бодож байгаа. Fat Cat дээр UB Jazz Festival гэдэг нүг нэг гадаадаас бас гоё хөгжимчдээ ирсэн юм тийм. Бэдэж хэлээ. Бэнлээ тэгээд хирнийг бас үзье гэж бодож байгаа. Би бас тэр хин чажинлгын музыг бас шууны үзэж үзье гэж бодож ин гой баах. Тэгэд тий. Гэртээ бас зөндөө их юм авах хэрэгтэй хിവэрэл байгаа. Тэгээд зөндөө их юм бас авах хэрэгтэй байгаа. Тэгээд Мужан студ гэдэг айгуу гой газар үт юм лээ. Мужан студ тэднэрээр би хоолны хашираа хийлгүүлсэн. Тэгээ одоо дахиад номын 50% гой тийм юм уу хийлгүүлнэ. Тийм, ер нь тэгээд өнөөдрийн дугаар бол маш олон хүмүүсийг меншн хийж өглөө. Үнгүйгээр тий. Jackie Гүрдлэг гэдэг хэлчихвэл шүү. Shout out to Jack Janchiv comedian. Шүүгээгээ бас хөрхэн газар үт юм биш үү? А тийм байсан. Тэр тэгтээ
жоохон жижиг юм билээ надад. Амар олныг авч иж том болох юм уу? Амар олныг авч иж том болох байх болох юм шиг санагдсан. Чи нөгөө пенсменцнийхээ хэсэгт. Тийм, пенсныхаа хэсэгт нэг хийх гэж байна. Ай, за за. Тэгээд өөр ямар шавтад их вэ? Анаграм ательер дагаар шүү. Анаграм цэг ательер үлээ. Тийм, манайха одоо ребрендинг хийж байгаа. Тийм. Мобикоп шиг оо. Мобикоп. Анаграм ательер. Тийм биш үү? Анаграм гэдэг компани байха болж байгаа. Анаграм ательер гэдэг. Ательер гэдэг үг нь болохоор студ гэсэн үг шүү дээ. Утгатай үг. Тэгээ анаграм ательер. Одоо инстаграм би хариуцаж авч байгаа. Дахиад уу? За чиний хариуцлаганд одоо Our Secret Podcast, Toyrug, Anagram, Nominees, Nominees. Nominees зүгээр хүн биш зүгээр ажил байдаг наац. Өөр баам уу? Ингээл болоо. Яг хөөдөө Retorg Scaf гэж зөндө байгаал та. Гэхдээ тэр хоёрыг бол нэг яд юм дөө. Тэр Arctur-ийнхээ Instagram-ыг бас гоё болгаад. Яа. Би нүний хинийг өшөө шаврауд хий гэсэн чи би бигнутыг шаврауд хиймээр санагдчихлаа. Тэгэхэд би нүний бигнут л нөгөө нэг анаа нэг мэрчхийн тухайн нэг юм бичсэн. Тэгэл амар инэттэй бүр ингээд бичиж байгаа нь хүртэл ингээд хүүшээ. За тэгий л та хони. Окей. Юу ч үлээ байгу тэгж бичдэг. Бүр тэднэрс нь бүр ингээд өөрийнх нь хаалгаар ингээд сонсогдоод тэгээ бүр ингээд амар funny за би тэгэхээр яа just a funny show манай шоу гэсэхгүй гэсэн чи юу дэс фанараа л гарч ирлээ штэ гэж тэр ингээд яа их зүрх фанараа гарч ирсэн байдаг шүү зарим хүмүүс яг ханаас гарч ирсэн дэ шүүгнээсээ юу гэсэн ч үгэн дэ Энэ завгүй ертөнц фанараа л гарч ирлээ гэж үг. Тэгсэн байдгийн бигнут. Тийм, бигнут амар фани, амар фани би бүр ингэж амар стори мори юм бүх юм энэ үзэхэр бүр ингэж янзын бүхстэй юм билээ шүү. What? Йоо, бүр ингэж харсан. Like, oh my god, girl. Амар фани би бүр ингэж Funny bitch шүү. Тэгээд өөр чинь тэгээд сонин сайхан ятраад. Синдри муудад хүн би хурч очиж чаддгүй. Биш э energy level-т өнөөдөр. Синдэр үнэхээр өнөөдөр маш гоё байна. Ганцаараа подкаст хийж болохоор байсан байна. Миний level бүр доогош хасах 3 шүү. Хасах 3. За тэгээд хамтрах home appliance shop-ууд авал бичээрэй. Оо тийм бас нэр home decor гэдэг гоё page үүдэр штэ. Монгол те. Тий эдний хас гэдэг юм захиаггүй л байгаа. Би яг юм захиалах риски шүү, риски. Like би өөрөө болвол захиал авчмаар л байна. Гоё юмнууд байд юм аа. Амар гоё гоё юмнууд. Би тэгтээ тавилга захихтаа амар ихтгэлт бус байгаа байхгүй юу? Юу ч ирж магадгүй гэж юм. Тавилга чинь тээ бас хувцсыг бодвол бас арай өөр штэ тэгээд. Тэгээд үнтэй тэгээд тэгэл. Яа, гэхдээ whatever. За. Тэгээд Тесла та болчоод би чи яри гш нэг ах цаад нам би нүн тоос өргөж байгаа ингээд зархаар тавьсан юмсан баггүй гэсэн чинь яа би ярьсна аа за тэгээ энэ нийт чид байгаа мó маа мó гэл тэгэр нь би ингээд ингэдэг тэгдэг мэгдэг гэсэн аа за ах нь яри яри зүгээр танихгүй хүн тэгээ зүгээр яри гэж там нэг ах нь их чинь миний дөө гэдэг хүмүүс ямар санагддаг вэ Ах их гэвэл гайгүй л дээ. Ах нь хичнэ гэвэл зүгээр. Миний дөө. Тий. Яг ингэ та. Миний дөө тэгээд энэ өгүүлбэр эхлэх болгонда миний дөө гэдгийг ингэж хэж оруулдаг. Миний дөө ингэ чим үү? Миний дөө яах юм ким үү? За миний дөө яаж? Миний дөө хайг нь хаана? Зүгээр хайг нь хаана ингэж? Гуйж ин. Би дөө ч биш. Би өөрөө нэг миний дөө гэж хэлж үзэх гэсэн бохоо юу гэж.
Тэсч ярээд гис. Мэдтүү. Би өөр хэлж чадаагүй шүү дээ. За бүр ингээд харвас ингээд надаас жоохон залах хүүхэд байгаа хгүй юу? Тэгээд ингээд те. Би нэг зүгээр л let's try something. They like let's try something гэж бодоод ингээд мэдтүү гэж хэлчихээ чадаагүй. Яг нэг тийм сонин хэлсэн юм аа. Нэг тийм мэдтүү гэд нэг хэлэх гээд нэг сонин хэлсэн юм аа. Ямар ч яаж ч хэллээ те. Тэгээд яг ямар зоригтойгоор тэгж хэлсэн. Нэг худалдагч байсан байхгүй юу? Тэгээд одоо юу хэлчих дуудахтай тэгж хэлсэн юм уу те? Тийм би дуудахтай юурал тэгээ хэлсэн юм. Аа миний дөө гэд нааш анхаарал татчихсан юм те. Юу нь бол тэгсэн. Тэгвэл бас зүгээр. Наа чинь бол зүгээр. Тэгж хэлсэн. Тэгж хэлтэл яг нэг жоохон ээрц юм аа нэг минь дөө гэх нэг сэний хэлчих. Хой. Тэгээд юурал нэг тийм их чин нуу гэж ойрсож чадахгүй одоохондоо. Time will come. Тэгтээ ер нь нэг тийм миний дөө их чин дөө их чин нэ штэ гэж мэгээ нэг тэгж мэгээ. Тэр яг ингээд надад болохоор надад ингээд доминансаа харуулж байгаа юм шиг мэдрэмж төрөд байгаа. Би чамаас илүү. Тийм. Монголд бол яг тэг санагдав. Чи намайг автоматар хөндлөх ёстой гэдэг тийм вайбиг өгөн. Тэгтээ тэгж хилдэггүй ч хүмүүс байгаа ахalta зөв ингээд амны хиллэг болсон. Тэгтээ ингээд надтай яг уцаар ярьж байгаа хүмүүс надад яг би чамаас ихч шүү гэдэг тийм вайб төрүүлэх гэж тээж ярьдаг юм шиг мэдрэмж төрөд. Миний дөө гэж ингэж гэчихээл өөрөстэй нэр яваа сүүлийн үед бүр аяа. Миний дөө customer service дээр байгаа болохоор. Аа тэгээд одоо бас амар гоё ингэж шууд юм хүм асуучихгүй зав ингэж амар их юм урдуур нь яриа. За сайн байна уу? Тэргээл за сайн байна уу? За их ч нэг юм асуучих уу? Come on, шууд асуулт. Яа, их ч нэг юм асуучих уу гэн. За тэг. За минийхөө танаа хаяг ч нэг. Oh my god, хурдлаач. Ой. Би бас жаахан юу юм шиг байна маа. Чи бас амар сунжруулаад байт юм аа. Сунжруулчдаг уу? Амар сунжруулдаг. Гэс тус тас ярих юм аа пумпан. Тэгээд тэгэл хань юу даа? Юу даа? Синдэр бүр яг ингэж цаар ярддаг. Гэхдээ би яг тэгж ярьд юм блий. Аа. На. Хоолон шууд нэг хоёр октав доошлааш. Тийм бүр. Дээшлээ. Гэхдээ яг ингэж уцаар ярихаар бүр ингэж ягаад ч юм ингэж тэгчдэг цаа. Ээ болчих. Бүр ингэж нэг А тийм үү? За. Тэргээч. Ой, бүр I don't know. Би бас яг танихгүй хүмүүстэй бас тэгчдэг. Бас уцаа авах. Яаж ав? Бэна. Баньо. Баньо. А баньо. Эри. А баньо. Тэстэй явчихаа тэр нь бүр амар ядрагатай санагдана. Зүгээр яриач те. Би тэгтээ яаж ярилцгаар юм? Аа байна уу? Аа за. Тин чи ийм л хаалаатай юм чин дээ. Энэ яг миний хоол юм уу? Кич. Миний хоол ер нь яг аль нь юм бэ? Наач нь байна. Энэ үү? Энэ үү? Тин саньны тэгээд уцаар ярдгийн гол юм. Бэна. Тэгтээ өнөстэй. Тэ амир аа гэд тэрэг амир их оруулаа. Тий. Аа гэд. За тэгвэл чи би тэгвэл ингээд өхөө. За. Тэгээ гэдэг. За тий. За. За. Oh my god. Ийм яг миний утасны хоолой гэхгүй сая. Сая. Би яг ингэж уцаар ярьдаг. Тий. Ой. Амир их. Гэд яриг уртсагаад гэдэг хөөе. Гэс тустачих юм да. Дрич ядрагатай. Сайн дэ намаа ингээд юм подкаст л явьж байгаа мэдчихэж штэ гэсэн залгаснаа юу жаан гэж юу жаа яг тэгэж суу. Студлээ явьж гээ гэсэн чинь юм охо юм охо гэд гэснээ бас тэрэн дээр амар олон юм нэмэш халуун юм хөтэй юм яа уугу би унтаатай явьж гээ гэж are you sure. Яа, ямар лайтай бай. Йоо, яг уу, би яг. Өөр ядрагаач тий. Зөл. Кич. Аа, яг уу, энэ үг үнэхээр
Бест юм аа. Хүмүүст тархдаг халдвартай. Зэлэг гэж. Аа, за. Окей. Тэгээд миний утасны холоотой та бүхэн сая танилцлаа гин. Хүү я нэр кино клуб гараад хилцсэн юм л шүү. Аа. Гур кинонод гарч яд шүү. А одоо 7-аас гарах юм байлаа. За гэлс явчих төрх байлаа. Аа. Бас тэ бас гоё уу шүү. Гоё хүмүүстэй танилцсан. Тийм гоё. Оо чиний нүхний нэвтрүүлэг яасан бэ? Синий пас юм барьж ирсэн гарцсан уу? Тийм, Look TV дээр байгаа. Гарсан. Тийм. Яг аа. Бас зургатаар гарсан YouTube Storytel боллоо. Nice. Дараа нь хөгшөрсөн хайнал. Архив үснэ. Look TV-ийн юу энэ дэр нэг зүгээр нэвтрүүлгээрээ байгаа юм байна. Мэдхгүй би үзээгүй, үзэхгүй ч гэж бодчих жоо. Олон жилийн дараа л үзье да. Тийм би бас тэр нүн сэтгэл зүйчтэй яасан юугаа үзэхгүй гэж бодож байна. Аа. Сайн зөвлөхгүй шүү дээ. Тэр одоо гарах гэж юм шиг л шүү дээ. Тийм, яана нэрэ. Тэр бол ихтэй хамаагүй илүү аттракшнтай байх баха. Амар аттракшнтай байх баха. Тийм, олны танил хүмүүс олоолаа нэгэн зэрэг орцсон болохоор тий. Би олвол жоохон. Тэ сэдвэн гоё шүү дээ. Ээ, айж юм. Гэж юм гээд. Миний орсон нэвтрүүлэг нэх гоё болоог юм шиг санагдаад ааш надад. Яг тэр нууник промо шторкийг харсан чинь ингээд амар фан байсан билээ шүү дээ. Бүр ингээм үү? Бата матагийн орсон дугаар үнэн фан харагдаад бүр ингээд. Тэгэхдээ эдит л ахалтай. Эдит л ахалтай. Гэтэ бит хит бол мөлж байгаа эдит яваадсан биз дээ. Тийм бит хит бол сайхан чимээгөө сууж байгаа л дууссан. Тийм нууник шивээс идэг төмөр нар байсан. Тэгээд ноу болд байсан. Тэгээ би байсан. Тэгэл була. Тэгэл Яа, тэгээд тэр дугаарыг гарахаар нь би бас үзэхгүй. Тий. Айч. За, за тэгж аваад full time телевизээр гардаг болох байх. Интерьер ин нэвтрүүлгээрээ юу. Тэгээд бас нэг гоё тийм засвар гэдэг бас яг бүлэгтэй болчих гоё юм шиг санагдаад байна надад. Түүлч одоо надад асуутлаалах та. Би гастрога гаргаал. Тэгэл миний зургийн дагуу хийгээл. Тэгэл би цалинжуулаал. You're my bitches now. Yeah. Уур сонь сайхан. Оо би Homeland үзсэн шттэ. Яг ярах гэж амардаг шттэ. Homeland амар гоё сериал л шттэ. Тийм. Миний тохиолдлоо. Өстрийн тохиолдлоо. За ер нь бол Homeland гэдэг нь болохоор яг Америкийг хэлж байгаа юм л та. Тийм тэгээд ер нь Америкийн тухай тэгээд Америкт яа тэгтээ амар гоёсан season 1 нь. Shit. Yeah. Тэгээд надад амар таалагдсан. Homeland бол I recommend. Ер нь хийц мэдсэн ч гэсэн айгүй гоё яг тийм. Ер нь л жоон тийм драма Америкийн нэг драма сериалууд дээр шүү дээ How to get away with murder зэрэг гэлтэй. Тимэрхүү. Тимэрхүү сериал. Тэгээд надад бол дөрүүд нь амар таалагдсан. Тэгээд яг тэр хийцлэл цохол мохол нь айгүй мундаг юм билэ. Homeland. Тэгээд season 1-ийг дуусгасан. Одоо season 2 л орж байгаа. Тэгээд Breaking Bad, House of Cards-ийг хайсан. Хаянгуудаа шууд Homeland руу зүрсэн орсон байгаа. Тий. Yeah. Яг бинж вач хийхэд аюу гай юм байлаа. Тий. Би Rick and Morty-г дуусгасан. Сүүлийн сизнийг. Би сүүлийн сизн нь юу ч үзэхгүй хааш. Netflix дээр байхгүй байгаа тий. Байхгүй. Би нэг F movie гэсэн үзсэн. F movie дээр үзсэн юм. Сүүлийн хоёр анги нь бол амар гоё л. Гоёс нь. Чи. Өмнөх ангиуд гэтээ Rick and Morty үзэхэр бүр амар ядардаг. Бүр амар их юм болоод. Fuck you Morty. Яа. Тэгээд одоосгосон тийм. Дахиад одоо 10 сезон гарна лу. Ха? 10 дахь сезон хүртлэе сунгацсан бэл үү? Нэг тийм явдсан. Тэггүй лүү. Үнтгэв. Тэгээд дахиад гарах нь бол тодорхой л дуусчихлээ. Клиф хэнгэртэй. Гэтэ яг юу болж ирсэн нь юу юм санахгүй байх юм босоо сезон дээр нь. Санаад тэггүй л үнгш. Нэг сүртэй тэгэж өмнөх ангитай хамааралтай. Рекап бид нар хийх хэрэггүй шүү дээ. Бараг хэрэггүй. Тэгээ сүүлийн хоёр анги нь бол өмнөх сизнүүдтэйгээ хамааралтай хоёр ангирсан. Evil Morty. Аа.
нэг тэр стори яваад байгаа тийм. Тийм, тэр стори өргүүлж ирсэн. Гэтэл сүүлийн хоёр анги дээр л өргүүлж ирсэн. Evil Mort чинь юу вэ? Evil Rick алдсан болов уу? Үгүй зүгээр Rick алдсан. А Rick алдсан. Тэгээд өөрөө Evil алдсан тийм Mort. Тэгээ нөгөө Citadel гэвэд нь штэ юм. Rick Mort-ийн хот. Тэрний юу нэг хийлгч болсон. Mort-ийн анхудаа. Анхудаа Mort-ийн юу нэг хийлгч болсон. Тэгээд тийм. Стори яваадаг штэ. За, за Rick Mort-ийг бас үзүүлэх гоё юм байна. За, одоо сайхан ихтлгүүр л орё да. Ихтлгүүр л орох. Парк орох уу? Ихтлгүүр л орж би шин шилээ авна. А хүнс хүнс я попкорн авна. Заавал попкорн. Хүнсэн зүгээр попкорн ээж өндөр дээ. Kirkland-ийн попкорныг заавал авна. Тэгээ би нөгөө нэг юу Doritos аваад тэгээ нөгөө нэг cheese dip битэн штэ EDK-гийн Германы тэрэн дотор ингээд дүрээд ицсэн чим бараа. Oh my god. Best. Best motherfucker. Чи снэкэл авах гэж байгаа юм байна шүү дээ. Тий, ер нь бол тийм. Чи тэгээд намайг хаач хөргөж өгөн гэдэсэн гэрт хөргөж өгөх юм уу? Аа, манай машин одоо манай гэрийн гадаа байгаа. Чи яасан хөргүүлэх юм уу? Чи хөргөж өгөхгүй юм уу? Дадлах хийхгүй юм уу? Хотын төвөр. Гэнэс? Миний меми тогш. Их ч нөгөө нэг дөнгөж сурж байгаа гэж. Яа, за за хойло тэгвэл жоохон явж байгаа тэгээд юу гэсэн яри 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 ах нь яри ах нь яри за гэж мэгэд. За за тэгээд тийм байна. Окей. За дуусгах гэнэ үү? Тэгж гэнэ үү? 1 цаг 30 минут болсон байна. Вау. 26 минут. За энэ цагаа битээ хэлгэсэн нь уу бас. Оо, тийш ч тээ нэрэ. За sorry. Оо. Тэсвэл яг хэдэн дугаар нэг. Ер нь бол гоё л хэсэж штэ. Наадлаа гоё байсан. Тэг хүн болгонд л ер нь depression гэдэг зүйл тохиолдох байх уу? Тийм тийм гоё байсан л да. Муухай байсан ч гэв үү. Тэгээд тийм хэрвээ тийм тохиолдох юм бол тэгээд гоё имчил даван туулах тийм гурван аргыг бид нэр зааж өглөө. Тийм шүү. Гурав дүү хичнээн ч арга зааж өгв. Тэгээ та хэд одоо сайхан бэлтгэлтэй боллоо шүү дээ. Тийм. Depression ирэхэд те fuck you гэд нөгөө нэг шийдэлтэй харуулах нь шүү дээ тийм үү. Тэгэхээр та бүхэнд тэр гоё таалагдах байх. Тэгээд merchandise минь гарахаар бид хоёр Instagram дээр зарлана. Өөрснийхөө Instagram дээр бас зарлана. Тэгээд гадаад сууж байгаа хүмүүс бас авч болно. Тэгээд яг нөгөө нэг цаг тухайд нь аваад дуусгах юм болвол их зүгээр. Тэгээд цагийн бас зарах. Угаасаа сарын туршил зарагдана. Тэгээд оо сарын туршил зарах шүү дээ. Тэгээд хаагдана. Тэгээд яг энэ зургаараа бол гарахгүй. Тэгээд дараагийн удаа бит хоёр дараа жил ч юм уу бас merchandise гаргаж болж юм те. Аа жилдээ нэг удаа ч юм уу. Тийм гоё. Зуны жилдээ нэг удаа. Зуны эхлэл. Аа манай merchandise байх болно. Дараа цаг хүртэл манай подкаст явах уу? Надаас асууж өгдөө. Чи хизээ болох гэж байна. Чи хизээ болох гэж. Тавлсан юм аа. Бид хоёр ер нь хийх байхаа. Ер нь ингээл хийж явах байх уу гэсэн. 40-тэй авгаан нар нэг юм байна. Rick and Morty season. Яа, энэ зөв гэж. 40-тэй уулснаа Friends яраа шүү. Friends нөгөө нэг Friends reunion 30 жил гэж. Oh my god. За за тэгээд Yeah, that's it. Thank you. Өөр сайн сайхан ярих ч юм юу агалаа. Багхгүй л. Өөр гайгүй юм шиг биш. Надад нэг сайн сайхан байх болохоор. За за. Ажил. Ажил. Чиний ажил ер нь хэрэг байна. Одоо энэ гайгүй болж хэлж чинь. Одоо нэг хайлт гайгүй болж байгаа. Тэгтээ тий гайгүй болно гэж байдгүй юм дөө. Тийм үү? Ноо. BoJack Horseman-ы муур шиг. Kitty. Тэр Стефан дээ. Тэрийг сүлийн үг болгож подкастн дээр явуулیں۔ Be like a robot. Blip blup blip blup blup. Blip blup blup blup. She's so funny. Тэр амар сайн сериал шүү бас л. Тэр өстой сайн сериал тий. BoJack Horseman. Very, very, very nice.
your shit together. So yesterday you let yourself fall in love a little bit and you got your heart broken. Serves you right for having feelings. Starting now, you are a hard, heartless career gal. Go to work, be awesome at it, and don't waste time on foolish flights of fancy. From now on, you are a robot. Beep, bop, boop, bloop, bleep. That's it. Good night, good evening, good morning, good afternoon. Bye. Bye.